Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Сэдв хийгээд онцлог сэдв. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Сэдв хийгээд онцлог сэдв. За сайн байцгаана уу? За ингээд сэдв телевизээр сувга тааруулан фэйсбүүкээр үзэж байгаа бүх хүмүүстээ өнөөдрийн мэнд хүргэе. (2020) оны 5 сарын 27-ны өдөр өнөөдөр. За тэгээд би ер нь болж игэл нэвтрүүлгээ оройд 7 цагаас эхлэхий гэж боддог байгаа. Тэгээд өнөөдөр жоохон хоцроод эхэллээ. За тэгээд та бүхнээс уучлаарай гэж хэлье. За миний яриа та бүхэнд зүгээр сонсогдож байгаа байх гэж би бас бодож байна. Тэгэд өнөөдөр болохоор бид нар бас Германаас дахиад урд нь одоо манай зураач цацаа маань Германаас бидэнтэй холбогдчихсэн бол өнөөдөр одоо бас гол нь яг эмнэлгийн байгууллагт яг одоо энэ одоо цар тахалтай тэмцэж байгаа одоо яг фронт шугамн дээр ажиллаж байгаа одоо эмнэлгийн байгууллагын хүнтэй холбогдож яг мэдээллийн сайхан авъя гэдэг үүднээс бид нар бас дахиад Германд байгаа хүнтэй холбогдсон. Ялангуяа бүр эмнэлгийн хүнтэй холбогдож байгаа. За тэгэд энэ нэвтрүүлгийг дөнгөж үзэж байгаа хүмүүс байх юм бол ямар учиртай ямар нэвтрүүлэг юм болоо гэд гайхчихж магадгүй. За энэ дуун зүгээр байна уу? Найруулагчаа. Нэг л сонсогдож өгөхгүй байна. Дуун зүгээр үү? Дуун зүгээр байгаа. Надад ерөөсөө сонсогдохгүй л байгаа юм л. Яг уу. За. Тэгээд дөнгөж үзэж байгаа хүмүүс байх юм бол би хүмүүст одоо ямар учиртай нэвтрүүлгийн талаар тайлбарлаж өгье. Энэ бол одоо юу гэдэг юм телевиз болгоны одоо мэдээгээр гардаг гадаад мэдээний одоо улам бол биш ээ. За энэ бол зөвхөн гадаадд байгаа монголчууд Монголд байгаа монголчуудтайгаа болон дэлхийд даяар тарсан өнцөг улам бүрт байгаа монголчуудтайгаа холбогддог зөвхөн монголчуудынхаа мэдээллийг өгдөг ийм сайхан нэвтрүүлэг байгаа. Тэгээд онцлох сэдэв гэдэг утга маань. За тэгээд дэлхийд дахинд юу болж байна, тухайн оронд нь одоо яг юу болж байна, яг газар дээрээс нь мэдээлдэг ийм сайхан нэвтрүүлэг байгаа. Тэгээд одоо ингээд Берлин улс биш Герман улсын Берлин хотод байгаа. За одоо эмнэлэгт одоо мэс заслын сувилагч хийдэг. Одоо Т.Хөвсгөлөөтэйгөө холбогдноо. Тэгээд одоо дүрс гайгүй байгаа ч гэсэн энэ ч бас дуун дээр жоохон асуудал гараад байна. 400 манайхан хүлээж агаарай гэж хэлэх байна. Энэ хараа. За явж гин үү? За энэ манай нэвтрүүлэг маань жоохон алдаа заагаад болохгүй байна. Тэгээд за тун удахгүй одоо Хөвсгөлөөтэйгээ бүгдээрээ холбогдноо. Тэгээд төрхөн зур та бүхэн хүлээж агараа. Энэ маа жоохон техникийн асуудал гараад байна. Уучлаарай.
Сапаратч. За орж иж гэнэ үү? За ингээд эргээд ороод ирлээ. За одоо харин дуу зүгээр болсон, дүрс зүгээр болсон. За тэгээд бүгдээрээ нэвтрүүлэгтээ эргээд орё. Тэгээ одоо бид нэр ингээд шууд лайв хийж идэг болохоор одоо дундуур нь бас тасалж болохгүй байна. Тийм болохоор та бүхэн маань нааша анхаарлаа хандуулаарай. Ингээд хөвсгөлөөтэйгээ бүгдээрээ холбогдъё. Байна уу? Байна уу? Сайн байна уу? Оо байна. За, сайн байна уу? Сайн байна уу? За, сайн байна уу? Сайн уу хөвсгөлөө? За, ингээд одоо хөвсгөлөө болохоор одоо мэс заслын сувилагч хийж байгаа. Тэгээд одоохондоо бол тэр ажлаа хийхгүй одоо яг жинхэнэ нөгөө цар тахалтай чинь тэмцэж байгаа манай хөвсгөлөө. Тэгээ одоо хөвсгөлөө маань одоо манай нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүстэй одоо дэлхийд даяар байгаа монголчууд болон Монголд байгаа монголчуудаа за мөн монгол хэл ойлгодог гадаадынхандаа одоо зориулаад өөрийгөө товчхон танилцуулаарай. За намайг Хөвсгөл далаа гэдэг. Одоогоор Берлин хотод амьдарч байна. Тийм тэгээд Берлиний одоо нэгэн эмнэлэгт одоо коронавирусын тасагт ажиллаж байна. Тэгээ одоо яг ажиллаад 2 сар болох гэж байна. Тэгээд тийм байна да. За. Тавчхан тий. Одоо бид нар чинь сар хагасын өмнө байна уу? Ямар ч байсан цацаатайгаа бид нар холбогдсон. Хөвсгөлөө бол цацаа тэр чинь найзууд шүү дээ тий. Тэгэнгүүт сар хагасын өмнө бид нар бол цацаагаас мэдээлэл авсан. Тэгэхээр одоо яг эмнэлгийн байгууллагт ажиллаж байгаа хүний хувьд одоо манай хөвсгөлөө германчууд ер нь анх яаж сэргийлсэн. За тэгээд сэргийлээ байж хад Герман улсад одоо яг тэгэл өвчтөө халдвартай хүн орж ирэнгүүт яаж эмчилж гин, та нар яаж ажиллаж гин гэдэг талаар л их нээлжинд асуунда. За. Окей. Би боломжоор айлхаар хэлж өгье. Зүгээр. Тийм. Тийм. Би одоо ер нь бол 4 сарын 1-ээс эхлээд юмд ажиллаж эхэлсэн. Тийм тасагт эхэлсэн. Тэгээд ер нь бол германчууд бол анханасаа ер нь жоохон тийм мэдгэлээ. Одоо яг манай нөгөө цацаа энэ бас бусад хүмүүс ярьж байсан шиг тийм ер нь бол германчууд бол анханасаа нөгөө тийм амны хаалтыг одоо маск ерөөсөө хэрэглэхгүй. Тэр тал дээр ер нь жоохон тийм жоохон хинэггүй ч юм уу тийм ерөнхийдөө тийм байсан. Тэгээд явандаа нэг жоохон байдал аюу болтаад нэг ингээд ер нь тийм одоо коронагийн халдвар нэгдээ их болоод үүний дараа хитээ хойно магадгүй баг сар гарны дараа хэлсэн. Тэгээд одоо маск зүүж эхэлсэн. Тэгээд хүмүүс их одоо ер нь герман залуучууд ер нь их одоо тийм цаг одоо чөлөө цагаа бол аюу дандаа хөөнөрөө цуглаарч тий одоо шоомдч юм тий одоо цэцэрлэг суудаг ч юм уу тиймэрхүү байдалтайгаар ингэж өнгөрөөдөг. Тийм учраас ер нь аюу хурдан тахалцтай байсан тийм диско баарнууд ч юм уу ямар нэгэн тийм одоо клубд байсан хүмүүс их халдвар авч ирсэн. Тэгээ одоо бол ер нь германчууд маш сайн хамгаалж эхэлж байна. Тийм тэгээд амны алтаа сайн зүүж байна. Бас тэгээд зайгаал сайн болж байна тий. Ер нь тийм байна. Тэгээ манай эмнэлгийн болохоор би ярих уу тий. Эмнэлгийн тухаас тийм. Тэгээ манай эмнэлгийн хувьд болохоор одоо яг нэг одоо аюу олон тасаг эмнэлэг байт юм л та. Тэгээд манайх болохоор мэс-заслын тасаг. Тэгээ мэс-заслын тасаг маань ингээд тодорхой хугацаар бүх мэс-заслууд ер нь германд ингээд хаагдсан, тий, хойшлогдсон. Одоо бүр аминд халтай том юмнуудыг бодоод хийсэн. Тэгээ манайх болохоор тэрийг хийгээгүй. Тийм учраас нөгөө манайх одоо тэр халдвартын тасаг руу нүгээд тэндээс одоо тэгээд одоо VIP үйлчилгээтэй тасаг тий. Тэгээд манай одоо мэс-заслын тасаг тэгээд халдвартын тасаг 3 баг нийлсэн тийм одоо цар тахалт одоо зориулагдсан тийм тасгийг нэгээд тэгээд тэндээ ингээ манай баг дээр очлаа. Тэгээд ер нь бол тэгээд манай пол стационо одоо тий 2 хуваацсан. Тэгээд талд нь болохоор ингээд яг нөгөө одоо тийм
позитив удаа хийгээд тий одоо эерэг гарсан хүмүүсийн эмчилдэг. Тал тасагтай болохоор ингээд тий одоо үүднээсээ дөнгөж орж ирдэг хэсгээсээ болохоор ингээд юугаа хийгээд одоо нөгөө сэжигтнүүдээ аваад тэгээ тэд нар маань ингээд хэрвээ зэжигтэй яж байгаад одоо өнөөдөр ингээд шинжилгээнийхээ хариу маргааш нь гарах юм бол нөгөө тал руугаа шууд ингээд оруулдаг. Тиймэрхүү байдалтайгаар тийм хийсгэндээ хийж байгаа да одоо. За. Хүнд болоод хөнгөн хүмүүсийн ингээд тасаг гэж ингээд хуваарлцж байгаа юм байна те ер нь л. Ер нь бол ийм учиртай ингэдэг байхгүй. Манайд ер нь одоо жишээлбэл те одоо манайх холойг одоо тийм коронагийн өвчтөнд ингээд дагнаж яадаг. Тэгээ тэр хүмүүс маань эхлээд эрэхтэй заавал одоо нөгөө нэг одоо манай монголоор ярих юм бол төргөн тусламж гэж ярьдаг те. Төргөн тусламжаар ингээд юу тийм те одоо амьсгалын дутагдалд орсон те эсвэл ханиалгаа дэж гэх юм уу эсвэл одоо би одоо миний хамгийн ойр дотны хүмүүс маань жишээлбэл одоо ингээд коронавитай байсан байна. Би тэр хүнтэй одоо жишээлбэл 4 хоног хамт амьдарсан тий. Гэтэл одоо үзүүлэг ирсэн хүмүүс одоо төргөн тусламжууд амжаад тэгээд тэдэр ингээд одоо юудэглээ амны одоо шинжилгээ авна штэ тий. Тэгээ аваад тэгээд тийм үнэхээр одоо тийм шинж тэмдгүүд нь ингээд үнэхээр яг коронавигийн шинж тэмдэг ингээд байх юм бол шууд манай халдвартын тасаг руу ирсэн. Тэгээ халдвартын тасагт ирүүлэхдээ бид нар тэднийг мэдээж шууд оруулахгүй. Яасан гэхээр эхнийхээ одоо нэгсэндээ дамжлагтай тэгээд одоо үүдэн талаар захиалсан одоо хэсэгтээ болохоор яг тэр одоо төргөн тусламжаас ирсэн хүнээ оруулаад тэгээд тиймдээ тэгээд дараагийн өдөр нь позитив болчлоо гэж бид нар одоо интернетээр ингээд одоо тий мэдээлэл ирнэ. Тэгэх юм бол тэр хүмүүсээ шууд ингээд ортоор ингээд төрээл шууд нөгөө ингээд хуваацсан юугаа ингээд хийгээд оруулдаг. Тийм. Зөв. Одоо тэгээд ер нь бол хурж ирээд шинжилгээ өгч байгаа шүү дээ тий. Тэнгүүт тэр нь 1 хоногийн дотор гарчиж гэнэ үү? Харин ер нь одоо бол манайх нөгөө юу яадаг юм одоо яг түргэн одоо онцгой тохиолдол гэж үзэж байгаа учраас ер нь одоо манайх шинжилгээгээ авах гэж хүн 3 янзаар үздэг байхгүй. Одоо жишээлбэл энэ одоо not file гэдэг юм тий одоо яамтайгаар энэ шинжилгээний хариу гаргая гэх юм бол өнөөдөр одоо үдээс хойш ч юм уу тий эсвэл орой шүн ч юм уу ирсэн өвчтөнд ингээд яхад нөгөө эмчтэн маань одоо өвчтнийхаа юу яхад маргааш нь гарах чинь маргааш өдөр нь 10 цаг гэдэг шууд гаргаад өвчтдөг тийм. Тэгээд нэг гой давуу тал нь болохоор одоо миний ажиллаж байгаа энэ эмнэлгийн маань энэ Левантисын Шарити гэдэг чинь нөгөө дэлхийд аюул алдартай том эмнэлгийн концерн гэдэг. Тийм тэгээд энэ хоёр хамтарч одоо манайх одоо энэ Берлин хот чинь одоо Германы одоо нийслэл хоттэй. Тэгээд дээрэс нь одоо 4 сая хүн амтай штэ манай одоо монголчуудаас ихнээс Берлин хотод амьдардаг. Тэгээд энэний одоо 85%-ийн лабораторийн бүх шинжилгээг манай эмнэлэг Шарити хамтарч хийдэг. Тэр шинжилгээний лаборатори нь манай эмнэлэг байхгүй юу? Тийм учраас аюул хурдан үйлчлэгээ тэргүүний гэсэн юм үйлчлэгээ. Зөв. Манайхаар бол одоо гял төвл юм байна шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө эмнэлгийн тоног төхөөрөмж болоод одоо юу гэдэг юм шинжилгээний лабораториуд танаа эмнэлэг дээр л ихэнх нь байдаг байх нь шүү дээ. Тий, ер нь бол тийм байна. Одоо тий би бас ингээд тайзтай ингээд ярих мэдсэн. Тэгээд би дараа нь бодсон л доо ер нь бид жоо мэдээлэл авъя гэж бодъё. Тэгээд тэгсэн чинь ер нь бол энэ шинжилгээний ихэнхийг бол манайх гэж онцлээ. Тийм тэгээд. За зөв. Одоо тэгэл манайхаар бол улсын төв 1-р эмнэлэг л гэсэн үг шүү дээ, тийм ээ? Одоо тийм гэсэн үг. Тийм одоо чанар чанцаа одоо тий юугаараа орно юм тийм зүг. Тэгээ манайх нөө дүүрэг болгонд эмнэлэгтэй. Тийм концерн. Тэр тасаг одоо тэр эмнэлэг болгонд одоо тий одоо тар тахлын тийм тий тасаг мэддэг. Тэнд бол одоо сар дахлын одоо шинжилгээг авах одоо бүх лабораториуд одоо жижиг салбарууд дээр ч гэсэн байх нь шүү дээ дүүрэг болгоных нь тий. Тэгээ ер нь дүүрэг болгон дээр байдаг тийм. Гэтэ яагаад ч манайх руу хүмүүс амар их дуртай байгаа гэдэг. Тэрэн дээр л дээ. Хурдан шинжилгээнийхээ хариуг авчвал тэгэл болчихж байгаа шүү дээ тий. Одоо жишээлбэл нэг тэг дээр очих юм бол тэр нь одоо яаралтай болчихж байгаа байхгүй. Манай ингээд түргнээ дамжих юм бол тэр нь ингээд автаагаар ингээд одоо харин гарчин. Тийм ч яаж байгаа давуу тал ихтэй юм уу гэдэг. Ер нь бол Германд бол энэ тэмцэл аюул тийм шинжилгээнийхээ одоо үлдүүлээ. Жижигэн тэгүүдийг бол нийцсэн байгаа тийм. Яг одоо энэ тахлын үед ч тий.
одоо өндөржүүлсэн бэлэн байдлаар урд нь тэр газар тийм байдгүй байхад одоо яг энэ үед бол тэнд бол жижиг тиймэрхүү одоо юу гэдгийг постууд ажиллаж байгаа юм байна шүү дээ ер нь тий. Харин тийм. За. Одоо тэгээд монголчууд чинь хичнээн монголчууд байна гэлээ. Ер нь бол одоо Берлинд тэгээд ер нь Германы өөр хотуудаар ингээд тэгэхээр ер нь ер нь бол бараг цагаар. Тий, одоогоор гадаад гатсан монголчуудын маань яриад байна. Гүү яг зөвөр Германд байгаа. Оо яана би тэр мэдээллийг олж ирсэн. Зүгээр. Ер нь бараг цагаар. Тийм бараг цаг. Мэдээлэл. Зөв. Тий, тодорхой тийм тэр мэдээллийг би арай л яадаг байна. Бараг цагаар бол одоо хэдэн мянга байгаа бол 3-4 мянга бол байх уу? Оо тэрнээс их л авах гэж бодож байна. Оо за. Берлинд бол хэд байх вэ? Яна надаас ингэж асуухаар би хариулж чадахгүй. За тэгвэл хараагүй амаа. Би ч болж байгаа. Тийм. Оо за. Тийм учраас яг энэ тактаа би буруу мэдээлэл өгмөргүй. Хэдэн жил гисэн бэ? Ойлгоолаа. Би 4 жил болох гэж байгаа. Шинэ коуч. 4 жил. Оо за. За одоо тэгэл наана. Одоо тэгээд охинтойгоо байдаг байна. За тэгээд өөр хүмүүс цуг байна уу? Ингээд байгаа яа цаа. Тий, одоо манай миний нөхөр тэгээд хүүхдтэй дур байдаг тий. Гэтэ манай бас нэг хамгийн бага хүүхэд байдаг юм тий. Тэгээд тэр маань болохоор арай өөр тий 800 км хол зайтай байдаг. Бас манай ээж бас байна. Оо за. Оо танаахан ч тэгвэл ихэнх нь байдаг юм байна. Тийм. Ер нь бол тийм байна. Ерөнхийдөө наагур одоо юу гэдгиймтэй элчин сайдын яам энтертэй бол холбогдох уу? Монголынхаа элчин сайдын яамтай? Ер нь бол тэгэл ажлын шаардлага гараад ямар нэгэн одоо юу гэдгийг нөгөө итгэмжлэх авах ч юм уу одоо Монголд нэг юм ингээд одоо жишээлбэл гадаад паспорт хэрэг болох ч юм уу тиймэрхүү үед бол бид нар бол элчин сайдын яам дээр очдог. Тэгээ тэр очих үед бол гоё манай элчин сайд гоё өөрөө гарч ирж уулзаж гоё хүлээж авдаг тийм. Ер нь бол пандеми гараагүй байхад бол манай элчин сайдын ч аюу гоё хөтлөгтэй шүү дээ. Ер нь тийм. За. Тэгээ пандеми гарч тий. Бүх элчин сайдын яамдууд ер нь бол ажиллахгүй дотроо ажиллаж байгаа. Тэгээ хаалга малгай хаацсан хүн онтой оруулахгүй уцаар ярьж юм уу эсвэл мэйлээр юм уу аль эсвэл одоо мессежээр ч гэдэг юм уу тиймэрхүү байдлаар л харьцаж байгаа юм байлээ. Тэрэн дээр л дээ ер нь тий. Тий. Ер нь бол оюутнууд хэр их байдаг юм бэ? Ер нь бол оюутнууд бол Германд бол ер нь оюутнууд маш их байдаг юм шиг байлээ. Ер нь миний хувьд болохоор би чи ер нь их хэв юм баггүй. Энд ирээд бас монголчуудтайгаа нэг тийм сайн бас холбоотой байж амжихгүй маш их ажил хийгээд явдаг тийм үү. Тэгээд ер нь жоохон монголчуудынхаа мэдээлэл айгу муутай найзлынхаа өрөөнд бас сайн мэдчихээн тийм. Ер нь бол Герман монголын харьцаад ер нь мундаг штэ. Дээр үеэс хавтаад ер нь тий анхны Герман оюутнууд манай натагт орж байгаагийн араас би өлхөөд байгаа юм шүү дээ. За. Тэгээ нөгөө манай хөвсгөлөө болохоор утас нь ингээд улмал ингээд байна. Сүүлдээ одоо баг ингээд зухуултаад байна шүү. Тий. Тий баг ингэ суухгүй бол. Тий. Нөгөө Mortal Kombat гээд зодонтой тоглоом гэдэг шүү дээ. Яах лээ яна sorry. Тий. Тэр тоглоом дээр нэг хүчтэй цохилт хийхээр хажуунаас нэг хүн help me гэж гарч ирдэг. Яг тэрэн шиг л болох гээд байна. Тий бүр алга болох гээд байна мөр. За. Би ер нь жоо камерын хүн биш юм шиг байгаамаа. За. Бид нар бол яг нөгөө яг телевизийн студид гэрэл гэгээгээ тавиад тэгээ одоо яг мэрэгжлийн камера бас ингээд тавиад сууж байгаа болохоор би их давуу талтай сууж байна л та. Тэгээ надтай холбогдож байгаа улсууд маань зарим нэг нь ноутбукээр холбогддог, зарим нэг нь болохоор утсаараа холбогддог. Тэгэхээр жоохон хэцүү л байх шиг байна. Утасны 50 гэж байхгүй юм чинь тий. Тэр жоохон хэцүү байх шиг байна. Би 50-ын дээрээ тавихаар ингээд аргашаа ингэдэг байгаа. Арга гончих гэдэг тийм. Нэг тийм ингэдэг байгаа байхгүй тийм. Асуудал байна. Зүгээр. Ерөнхийдөө одоо юу гэдэг амьдарч байгаа улсууд бол Монгол руугаа нэг явах гэж бол яараг байгаа шүү дээ. Сайхан зуны дэлгэр цаг ирээд корона гайг болоод хөл хорой тавигдаа хил мэлээ нээцсэн тохиолдолд одоо
бүх юм чөлөөтэй болсны дараа бол ирж очиж болно тийм ээ. Одоо яг яаралтай Монгол руугаа буцах гэдэг тиймэрхүү монголчууд энэ төр сураг ажиг юу вэ? Одоо оюутнууд л их л явах гэдэг байх та. Тий, ер нь бол ийм өчтэй юм байна. Би өчтөр бас юу ялаа л та нөгөө элчин сайдын яамны вебсайт руу орж бас харлаа, анзаарлаа. Тэгээд ер нь удаагийн байдлаар бол ер нь хүсэлтэд өгчөд байгаа иргэн бол ер нь 288 хүн манай одоо Германд байгаа юм байна. Оо цагаагүй юм байна. Тий. Тэндээс одоо өндөр нат нь 34. Тэрний нэг нь манай ээж. Оо за. Буцах гээд байгаа. Тий, тэгээд аав чинь бол Монголд байгаа. Монголд байгаа гэдэг. Оо тий. Тий. Тэгээ ээж чинь нэг төрхөн хугацаагаар хүүхэд харах гээд ирсэн байж байгаад буцаа явах гээд байдаг. Яг тийм. Тэгээ харин яг бүх оронд л яг тэгээд байна. Тий, яг бэби харах гээд бэбиситер хийх юм байдаг. Нөгөө тийм ингээд явж байгаа. Манай ээж бол 3 сарын 20-нд ирсэн чи яг карантинлэгтэй одоо юу гэлээ хаагдсан. Харин тий. Одоо нэгээд онцлогоо Оо за. Өөр яриа. Үгүй. Би зүгээр ингээл дэмжээд ярьж байгаа юм. Тий. Одоо манай зочин их ярих хэрэгтэй байгаа шүү дээ. Тий. Окей. Гэсэн чи би яриулах гэдэг шүү. Гүү. Тэгээд ийм өчтэй. Тэгээд миний авсан одоо мэдээлэлтэй хичээлтэй яамны вебсайтаас ингээд мэдээлэл жоохон цуглаллаа. Тэгээд тэндээрээс харахад бол 288 хүнээс одоо 34 өндөр настай байна. Тэгээд 28 одоо бага насны хүүхдтэй гэр бүлийн хүмүүс бас байна. Тэгээд нэг жирэмсэн хүн ганцхан ширхэг байгаа юм байна. Тэгээд эрүүл мэндийн шалтгаантай 26 хүн байна. Тэгээд бусад 199-с гээд тодорхой шалтгаан. Эдгээр бол явахгүй бах уу гэж би бодоод байгаа шүү дээ. Манай ээж бол өндөр настай байхгүй юу? Чи одоо манай ээж болохгүй л шүү дээ. Тий. Одоо эхний ээлжинд одоо яг тэр жирэмсэн хүмүүс л их яваад ах шиг байна. Зарим нэг орноос одоо нэг тухайн орных нь юу гэдэг юм бэ? Эмнэлгийн байгууллага нь хүлээж авахгүй. Одоо жишээ нь танаа эмнэлэг бол одоо юу гэдэг гадаадын иргэн ингээл хүрээд ирвэл одоо юу гэдэг хяналтанд энэ төр авах уу? Яах вэ? Заавал даатгал интертэй байж аж. Гадаадын иргэнийг аавна, гадаадын иргэн байх одоо ер нь юу гэдгийг одоо тийм гэр оронгүй ямар ч даатгал янз бүрийн өмгөө өндөр хүмүүс байд юм байлээ. Тийм хүмүүс бас ирдэг манад тийм. Тийм жишээлбэл одоо нэг миний 2-7 хоногийн өмнө жишээлбэл нэг 2 гадаад хүн ирсэн. Дундад Аз 2 залуу байсан. Тэгээ би шүний ээлжтэй тэгээд иржсэн. Тэгээд аюу өргөлтэй. Тэр хоёр өөрсдөө болохоор нэг залуу хүмүүс аюу их ингээд хамгаалтын хувцас өмссөн байхгүй. Бид ч тасг руугаа оруулж ирэхдээ тэр хүмүүсийг чи ингээд хамгаалтын китл өмсүүлээд, малгай өмсүүлээд, шил зүйлгээд ингээд одоо тийм FF3 маск одоо 3 маска зүйлэх чинь тэгээ оруулж ирээд тэгээ ясаж аюу өргөлтэй байсан. Тэгээд тэд нар хотелд ажилладаг нэг гадны одоо Зочин ажилчин гэж ярьдэн шүү дээ. Тийм хоёр залуу. Ямар ч Герман байхгүй. Тэгээд нэг англи мангтаар яриад тэгээд бүр нэг нь бол би корона авсан шууд бүхэн гэсэн байдалд орж ирсэн. Маргааш л би бүхэн одоо бараг л тий. Нэг нь болохоор ингээд би айгу цөлөө хариг амт юм шиг байна гэдэг тий. Тийм орж ирэнд манайд ер нь айгу олон гадаад хүмүүс байдаг тий. Тэгвэл бас гайгүй юм байна тий. Тэгэл зарим нэг орнд ч болохоор манай Монгол жирэмсэн эмэгтэйчүүд ч орж үзүүлэх гэхээр жирэмсэн хүн чинь бол одоо жирэмслэлт гэдэг бол өвчин биш ээ. Тэгэхээр манайх хүлээж авахгүй гэдэг нэг жишээ л шүү дээ. Гэхдээ тэр хүн хамгийн гол нөгөө юу одоо тийм коронагийн одоо шинж тэмдэг байхгүй бол мэдээж авахгүй байх л гэж бодоод байгаа ш. Манайхаас авахгүй хэрвээ хамгийн гол манай дасгийн авдаг юм болохоор нөгөө тэр хүн одоо тий ямар нэг шинж тэмдэгтэй эсвэл нөгөө тэр хүнтэй контактлцсан хүн авч байгаа байхгүй юу? Тэр хүн жирэмсэн байх юм бол бүр ноцтой авч болохгүй шүү дээ тийм. Эрүүл байжгаад стационд орж ирэх юм бол тэр чинь халдвар авах магадлал өртөй байхгүй. Гэхдээ яг зүгээр нөгөө халдар авсан ааваагүй нь тэр нь биш. Зүгээр яг жирэмсний хяналтанд очих гэсэн, даралтны ихсэдэн авах гэсэн ингээд очиод үзүүлэхээр үзэхгүй байх гэж бас өгөхгүй байх гэж хэлээ л дээ. Тэгээ тэрнээс коронагийн тухай очоогүй юм байлээ. Тий, тэгж юм гэсэн. Тий, коронавигаа үзүүлэх гэж очиагүй зүгээр жирэмснийхаа хяналт одоо ер нь төрөх төгцөө. Одоо би ингээд 20 цаар тавигдахгүй байна. Манай хэл онгоохгүй байна. Танаа дээр ингээд байжгаад тэгээ ингээд одоо юу гэдгийг 20 цаарээ сунгаад байх юм бол бараг танаад
танаа орон төрөх магадaltaй юм байна. Эмчийн хяналтанд орё гэхлээр оруулахгүй л байна л гэж тэгжээлээ. Тэгвэл тэр хүн өөрөө магадгүй тэр улстай хаяггүй ч юм уу тийм төр зургийн буцах гэж байгаа. Тийм тэгээ яг нэг эрүүл мэндийн даатгал байхгүй. Улс нь нөгөө нэг татвар матур гэсэн юм байхгүй. Визэн дууссан. Тийм болохоор хүлээж авдаг юм байна л да. Тий. За тийм болчихсон хаа энэ магадгүй. Тэгэхээр ерөнхийдөө эхний ээлжинд бол яг л өөрөө чи хэлдгээр яг тэр л байгаа л да. Жирэмсэн хүмүүсээ ихэж явуулаад тий. Тэгэл хөгшин настай улсуудаа бас явуулаад за тэгээ дараа нь тэгээд нөгөө нэг бага насны бүр жоох хүүхдүүд байвал тэр хүмүүсийг хүүхдүүдээ бас явуулсан дээр л дээ тий. Хаах уу ажиллаж амьдарч байгаа гэр бүлэрээ байгаа улсууд бол эндээ нэг сайхан ажиллаа хийгээл тэгэл хөдөлгөөний амжилттай тэгэл байж их юм байл л тий. Аль ч оронд байгаа л монголчууд бас тэгж байна. Тий. Харин тийм бах тий. Би бас тийч бодоол юм. Гэтэ би бас жоохон юу байгаад байгаа шүү дээ. Манай Монголын талаас бол энэ гадаад гацсан хүмүүсийг бол ер нь тийм нэг юу тиймдээ одоо тэдрэл ирүүл халдвар нэмэгдэх гэдэг байна. Харин тэдрэл ирүүл орно тий. Одоо эднэрл нэгтгүүд одоо Монгол ерөөсөө удаалах гэдэг юм тий. Ерөөсөө юу тийм тий одоо нэг тийм хандлагатай байгаа надад бол ерөөсөө үнэхээр би дургүй байна. Тийм таалагдах байгаа. Тий. Тэгээд ийм юм биш үү? Би бас ингэж бодлоо. Одоо тий манай Монгол улс чинь тий нэгдсэн улсын байгууллагын гишүүн орно тийм үү? Олон улсын гэрээнд гарын ус нөхцөн конвенц тийм үү? Тэгээд тэр гэрээний дагуу ямар ч улс орон дайн дажин одоо тий эсвэл тахал болон цар тахалын үед ямар ч хил нээлттэй ч байсан юу ямар ч тохиолдолд бол ер нь Монгол улсынхаа нэг татах ёстой гэж юмыг нэгдсэн улсын байгууллагын конвенцэд гарын ус зурцсан улс мөртлөө тэрээ яагаад зөрчөөд байгааг нь би ерөөсөй ойлгохгүй. Харин тийм. Яагаад тий ийм том байгууллагт элсэн мөртлөө яагаад энийг хийхгүй байна вэ гэдгийг би бас гэдэг дээр би бол үнэхээр сэтгэл одоо айгу дундуур байгаа ер нь тийм. Таалагдахгүй байна. Хүмүүс харин жоохон хэцүү байна л да. Яг хөө ихэнх нь зарим нь тиймэрхүү сөрөг одоо юу гэдэг сэтгэл биччихсэн улсууд зөндөө байсан. Одоо энэ фейсээр янз бүрийн юмнууд л явж байна те. Тэнгүүтээ ингээд одоо юу гэдгийг гэрийнх нь хаалгын догшоод баг чи энд коронавирус авчи яагаад хаалгаа тайлахгүй байна гэд өгөх гээд байгаа юм шиг тэгж ууралдаг хүмүүс байна. Чигж байна. Одоо юу гэдгийг өөрт нь ямар ч шалтгааллах зүйл байхгүй. Тэр хүн өөрөө гараа угаагаал гадуур тэнэхгүй тэгэл гэртээ хоол ундаа хийж идэл олон хүнтэй харилцахгүй уцаараа яриад ч юм уу видео коло хийгээл ингээ байжвал тэр хүн тусахгүй шүү дээ. Тэгэхэд чинь одоо яг тэгэл видео коло хийгээл ямар контакт авахгүй болж шүү дээ. Одоо тэр одоо чи Тэнгүүт л одоо баг хаалган тогшоод өгөх гэж байгаа юм шиг нэг бол одоо юу гэдэг усаар нь юм уу тогоор нь дамжаад орж ирэх гэж байгаа юм шиг ингээд нэг юм сүржигэндэг улсууд их байна. Гэхдээ одоо нэг хэсэг их тиймэрхүү постууд явж ирсэн. Одоо харин фэйсбүүкийн орчинд бол одоо Монголд байгаа фэйсбүүк орчинд бол тийм зүйлүүд ер нь харьцангуй багассан. Яагаад гэвэл одоо юу гэдгийг муу хүнээс сайн илүү их олон байд юм байна. Тийм болохоор одоо тиймэрхүү коммент бичдэг хүмүүс ер нь пост бичдэг улсууд жоохон ховор болсон. За тиймэрхүү пост бичсэн хүнийг манайхан чинь олноороо бөөнөөрөө нийлээд коммент бичээд булаа хийчихэж байна. Тэгээд нөгөө зарим нэг хүмүүс нь ороод аккаунт хаяг маягаа бараг сольж байгаа байлгүй. Тэгэхээр одоо тиймэрхүү зүйлүүд бас гайгүй болцсон. Тэгэхээр тиймэрхүү улсуудын хувьд би бол зөндөө хэлсэн. Бити тэгэрээ. Одоо тэгээ та нар эн чинь их орондоо ирэхгүй өөр хайчих юм. Тэгээ тэр чинь энэ улсын л иргэн шүү дээ. Тийм болохоор яг болж байгаа нэг нь бол тэр гадааддаа төр зүр байжээ гэж байна. Яг болохгүй байгаа улсууд нь л өөрсөнд нь яг тулгамдсан яг Монгол руугаа явахгүй бол зайлшгүй шаардлага гарцсан улсууд л Монгол руу явах гээд байгаа шүү дээ. Тэрнээс тэгээл одоо яах гээд байгаа нэг одоо нэг дурандаа явах гээд байгаа юм биш шүү дээ. Тэгэхээр тэр одоо юу гэдгийг голцоо ихэнх юу гэдгийг
одоо нөгөө тахал махал нь гайгүй болцсон, одоо юу гэдгийг сэжигтэй этгээдүүдийн тоо багассан, ихэнх нь одоо илааршаад идэгцэн тийм газраас одоо эхлээд хүмүүсийг ялсан ингээд татчих хэрэгтэй байгаа байхгүй. Одоо Орос ч одоо хүнд байдалд ороогүй байх үед нь л бид нар одоо бараг сар хагасын өмнөөс 2 сарын өмнөөс л ингээд энэ нэвтрүүлгийг хийж эхэлсэн. Тэгэл хилээлсэн бид нар. За одоо ингээд Оросд байдал хэцүүтэх гэдэг шүү. Энд байгаа улсуудаа ингээд авцсан дээрээ тэгэхгүй бол ерөөсөө ойрхон байгаа. Тэгэхээр одоо газраарч болтгоо одоо юу гэдгийг нисээч болтгоо ингээд авцсан дээр шүү л гэж яриад лээсэн. Тэгээ одоо тэгээд муу ёрлж байгаа ч гэм үү юу гэдэг чинь тэгээ Оросд өөрснөө ингээд байдал нь хэцүү болсны дараа одоо ингээд авах гээд байхгүй. Одоо жишээ нь эртээр 300 ирсэн өнөөдөр дахиад 300 орж ирж байна. Өчигдрийн одоо улсын онцгой комиссийн дээр харагдж байгаа одоо юу гэдгийг мэдгдлэр бол тэгжээлээ шүү дээ. За бид нар одоо яг энэ Оросын холбооны улсад ингээд жоохон хэцүү байдалд орсон байгаа болохоор тэнцээ байгаа 630 эдгэснүү 40 хэдэн хүн байгаа. Тэдрийг ихэж татчаад за тэгээд Япон Солонгост байгаа хүмүүс маань төр зүр хүлээж байгаарай. Энэ Оросд байгаа улсуудыг татад дуусчаад дараа нь Япон Солонгос руу ингээ орноо. Бид нар шатараалтай юм арга хэмжээ авч байгаа гэд тэгсэн байна лээ. За. Тий, тэгэхээр бас зайлвал нөгөө цаатуулч бас юм хийгээл ах шиг байна. Тий, тэгээ би бол бид нар бол яхаа юу гэдгийг нэг хаахтар уус төржөөгүй. Зүгээр яхаа энэ хүмүүсийн сонгуультаа л хитрхийл анхаарлаа хандуулаад байна гэсэн чинь сонгуульд хамаагүй улсууд байна. Зайлвал нөгөө улсын онцгой комиссд байгаа улсууд чинь. Тэгэхээр зайл бид нар чинь бас мэрийгэл мичигээл тэнд нэг ажиллаа хийгээл байгаа юм байна л да. Тийм тэгэнгүүт тэгээ яг зүгээр нөгөө өөрснийхөө үйл ажиллагааг жоохон буруу тайлбарлаач гэдэг юм уу эсвэл мэдээлэлгүй ч гэдэг юм уу мэдээлэл хүмүүстээ ингээ байнга өгөөд байх юм бол одоо юу гэдэг юм бид нар бас одоо юу гэдэг гадаад байгаа монголчууд одоо Монгол руу ирэх гээд байгаа монголчууд ч бол бүхэндээ байхгүй шүү дээ. Тэгээ нэг элчин сайдын хамтууд нэг жоохон нэг юм дутууд улмыг мэдээлэлд онцгой комиссаас одоо шийдвэр гаргахыг хүлээж байна. Бид нар бол ямар ч тийм шийдвэр гаргах төвшний тийм хүмүүс биш мэш гээд наан одоо нэг тиймэрхүүл байдалтай л байгаад байгаа юм байна. Тэгэхээр бас одоо гайгүй л болж байна тийм. Гэтэ элчин сайдууд бас яг жинхэнэ утгаараас элчин сайдууд байх хэрэгтэй юм шиг бас элчин сайдын яам байх хэрэгтэй юм шиг санагдаад байгаа. Яах гэж элчин сайд гэдэг чи яах гэж юм байгаа тийм. Энд байгаа хүмүүсийнхаа төлөө хөтлөгч таахгүй. Гэтэл бид нар энийг одоо ингээд хүлээгээд тийм бид нар хүлээж байна онцгой байдлын юмыг ингээ хүлээж байна. Дээрэс нь одоо тэгэл энэ тентийн зүгээр жижиг шажиг мэдээлэл шеэрлэх мэтийн жижиг шажиг ажилладаг. Тэр ажлыг элчин сайдын яам биш те бид нар өөрсдөө иргэдэн өөрсдөө бид нар шеэрлдэг ажлыг аюу эдрээс илүү хийж байгаа байхгүй юу. Тэгээд би бас юу яагаад элчин сайдуудад маш сэтгэл одоо жоохон дундуур байна бас те ер нь надад нэг тал тэд нар бол зүгээр шеэрлдэг ажлыг иргэд хийх хангалттай гэж байгаа. Тэд нар бол арай өөр жоохон юм. Жишээлбэл би ингэсэн байхгүй юу? Нэг 5 сарын 3-нд нэг онгоц явсан юм баг. Явсан Франкфуртаас. Тэгээд манай ээж тэгээд би ээжийг бас явуулчмаар байна. Ингээ онгоц явсаар гарлаа. Тэгээд манай ээж одоо багчж гинүү. Манай ээж одоо 3 удаагийн нислэгэн цуцлагдчихж байгаа байхгүй юу? Тэгээд би бүр консул руугаа ярьлаа. Элчин сайд Герман одоо манай Монголын консул өмнө бас надтай ярьсан. Тэгээд ярихдаа ингээд одоо таны энэч чинь 75-наас хүрээгүй наа гэж хэлсэн. Манай ээж одоо 75 бүр одоо хүртлээ хүлээх үү одоо тэгтээ энэ Европын 75 ямар амар юм бэ тий? Европын 75 натыг Монголын 65 нас хоёр баг би баг дөхөн шүү. Яадаг тэр манай Монгол улсын цаг уу ямар үедээ хатуу уур амьсгалд ямар хүнд ажил хийжсэн тийм үү? Би бол манай ээж магадгүй аюул сайхан залуу хүн л дээ тийм. Тэгсэн ч гэсэн бас би бас ээжийг нэг 60-ын дундуур тий явж байгаа учраас бас би ээжийг өндөр настай учраас явчихна ах гэж баярлсан яасан гэхээр манай аав ч бас өөрхий хөлний хаалгаанд орсон нэг хэдэн жилийн өмнө тэгэл хөл өвдлөө гэж ингэж байж идэг. Тэгэл эмигний хажууд нь бэж удаад нэг хинт ямар ч хүн зүгээр эцтэй гэж боддог. Тэхгүй яа тийм одоо цайл ингээл тус нэмэр болоод байж байхгүй болохгүй шүү дээ. Харин тий тэгээ одоо би бол бас л нэг гадаадд гацсан хүмүүсийн бас л нэг гомдолтой байгаа хүний л нэг бас нэг гэргийн гүшүүн байгаа. Тэгэлгүй яадгийн. Ер нь бол гэхдээ манай ээж болохоор яг хүүхдүүд дээрээ байгаа учраас ямар нэгэн тийм санхүүгийн амралт орчоогүй байна. Орох орны асуудал баггүй байна тий. Тэгээд би бас өчигдөр юу яасан тий одоо ингээд би ингээд лайв ярилцлаганд очиж байна. Хэлэг авсан юм аа.
Тэгээд ажлынхаа тав цагаар бас би нөгөө нэг Монголд байдаг Германд байдаг монголчуудынхаа нэг хүмүүстэй холбогдсон. Тэгээд тэдрийг би надад жоохон мэдээлэл өгчээ. Би ингээд энэ талаар жоохон ингээд цаашаа дамжуулж өгмөр байна гэж би тэгсэн. Тэгсэн чинь надаа тэр одоо группийн маань нэг хүн одоо тийм админ над руу аюу гой пост явуулсан байна. Тэгээд би энэ постыг би бас хэлээ өгч юм санагдаад байна. Тэгэл та. Наа тийм нь бол аюу айтайхан мэдээ гэж бодоод байна. Энэ болохоор яг манай одоо Германд байгаа монголчуудын одоо нөхцөл байдал тийм ээ. Тийм энэ би аюу гоё ингээд зэгцэлсэн байгаа харж иж ярихгүй ингээд дундуур ингэн мэнгэн. Тэгээд тийм ер нь бол юу яагаад байгаа юм бэ? Одоо манай одоо тэр энд одоо гадаад байгаа монголчуудад ингэж одоо туслахыг хүсэж байгаа одоо аюу олон одоо тийм бүлэг хүмүүс хаасаагүй бай тээ. Тэгээ манай Германд байгаа одоо германчууд Монгол группийнхэн бас судалгаа хийж байгаа юм байна. Тэгээ энэ судалгаанаас харахад бол тээ одоо энд гацчаад байгаа монголчуудын 30.8% хамаатнууд энд байна. Тэгээд ер нь бол тэгээд энэ Монголоос ирсэн манай энд байгаа хүмүүс бол тэгээд хамгийн багадаа 2000 евроны зардал одоо жишээлбэл сартаа гаргаж ийн байрандаа хоолндоо тий ийм байгаа юм байна. Тэгээд дунджаар одоо 3500 доот нь 2000 евро Монгол мөнгөөр шилжүүлээд 6 сая төгрөг цаа хэрэгжилж байна. Монголын өртөг маш өндөр тий. Германы өртөг өндөр. Тэгээд Германы өртөг өндөр тийм. Тэгээд 3 сарын 15-наас хойш тэгээд байр, буудлал тэгээд хоолндоо ингээл зарцуулаад ямар ч орлого байхгүй. Тэгээд одоо Монголд хийжсэн хувийнх нь бизнес одоо явцгүй болцсон тий. Тэгээд Монголоос орлогоо авч чадахгүй. Төвдөө тэр бизнес нь явж исэн бол Монголоос одоо ингээд мөнгө шилжүүлээд авъя гэхээр тийм орлого нь зогссон тийм байдалтай тийм үгүй хүмүүс байна. Тэгээд хамгийн өндөр зардал гаргасан монгол хүн гэх юм бол одоо жишээлбэл 20 одоо 20 сая төгрөг одоо зарцуулсан хүн хүртэл байж гэн сарда. Тэр нь болохоор тий байрандаа хоолндоо тэгээд одоо хотод явж байгаа унаа тий Берлинд ч одоо жишээлбэл одоо унаа хотын унаа ч бас жоохон тийш ер нь тэгээд хоол хүнсний хямдхан тэгээд дээрэс нь бас энэ энд байх хугацаандаас өвдсөн байгаа нь тэгээд өвдөөд эмнэлгийн шинжилгээнд ороод тэгэхэд бас ингээл 20 сая төгрөг зарцуулчихж байгаа байхгүй юу. Тэгээд энэ дээр бас ерөөсөө энэ ийм асуудал бол монголчуудад ер нь нэлийн тохиолдод байгаа юм байна л да. Тэгээд ер нь тэгээд дараагийнх нь асуудал болохоор зэрэг бас юу юм бэ? Энд ч байгаа манай монголчууд тий германчууд одоо монголчууд германд гэсэн манай группийн маань хүмүүсээс тий энэ холбооны бүгд найрах герман улсын одоо Бундстагийн герман Азийн тий бүлгийн дарга ноён Манфред Грюнд гэдэг хүнтэй ингээд холбогдоод нэг бас одоо тийм зорил одоо тийм одоо өөрсдөө хүсэлтийг гаргах тий байгаа байдлаа тайлагнах тийм бас цаг авчаад байгаа юм билээ. Тэгээд тэдэр магадгүй тэгээд энэ одоо уулзалтын зорилго нь болохоор нөгөө ардчдал инх тайван хүчний төлөв гэсэн зорилгоо одоо тодорхойлоо. Тэгээд одоо хаан сайдлын одоо сангийн төлөөлөгчтэй ч юм уу тий түүнтэй бас холбогдож энэ Монголд байгаа одоо тий мутаас ирсэн Германд байгаа монголчуудынхаа одоо хэцүү байдал нөхцөлийг бас танилцуулах гэсэн үг зорьсон ажиллаж байгаа бас мундаг залуучууд бас байна. Тэгээд дээрэс нь ингээд одоо тий одоо хэдийн энэ талаар ингээд бид нар монголчууд маань өөрсдөө тий манай Монголын удирдлагууд ингээд энд гаццсан өнгөгүй гудамжинд гарсан хүмүүс хүртэл байна гэх бас байна тий. Тийм одоо санаа зовхгүй байгаад бид нар одоо болохгүй болоод үнэхээр энэ Аз, Европыг одоо тэдэрт одоо юм хийх хүсэж байгаа тийм организацанд бол бид нар хандах одоо эрхтэй байхгүй одоо тийм. Тэгээ Монгол хүмүүс маань яагаад өнөөдөр ингээд гадаадд тийм иймэрхүү байдалтай байгаад байна вэ гэхээр ер нь бол харж байгаа юм болохоор манай монгол хүмүүсийн хуулийн мэдлэг муутай өөрийнхөө эрхийг мэдэхгүй тэгээд одоо би ямар эрхтэй би яахаа мэдэхгүй одоо тэгээ одоо тиймэрхүү юмнасаа болоод манайхан тийм өөрийгөө илэрхийлэх боломжгүй зөв илэрхийлэхгүй байна. Тэрнээс болоод байгаад л байдаг. Тэгэхдээ дээгүүрх нь ерөөсөө тэрийг ингээд цаашаа ингэж ямар нэг юм хийхгүй. Тэгээд ер нь элчин сайдтай хандаад ингээд яах гэхээр элчин сайдын яам болохоор Монгоц байр эмнэлэг хүрэлцэхгүй байна. Монгол тэр хүмүүсийг аваач. Тэгээ хамгийн гол нь Берлинээс одоо Монгол руу очих гэж байгаа хүн болгон одоо коронавирус эерэг очих гэж байгаа биш байхгүй юу? Миний зүгээр одоо эмнэлэгт ажиллаж байгаа хүний хувьд би хэлэхэд сүүлийн үед бол манай одоо эмнэлэгт сүүлийн 10 хоног бид нар коронагийн одоо эерэг өвчтөн манад байхгүй байна. Одоо нэгсэндээ одоо Германы одоо өвчлөл нэгсэндээ
Берлинд бол аюу багасч байна. Би бас тэр тоогоо хэлэх гэж байгаа мартсан байна. Хэлчихье. Берлинд бол одоогоор 4673 одоо эерэг гарсан хүн байгаа. Тэрнээс одоо нэг урд дах өдрөө одоо 21 хүн нэрнэж өссөн байхгүй юу? Энэ бол тэгвэл гайгүй шүү. Тэгээд тийм Берлинд нас оролтын тоо жишээлбэл одоо 190 одоо Германд ерөнхийдөө нийт бол 179,164 одоо ковид төр өвчлсөн одоо юугаар тэгээд өмнөх хүний отгод бас 362 хүн л өвчлсөн энэ тоо маш бага тоо. Германд бол ерөнхийдөө тоо маш сайн буурч тэгээд бүхэн одоо төрлөө 20-гуудаа ер нь нөхдөд багтагдсан. Тэгээд тийм учраас би одоо бодож байна одоо тэр онцгой байдлынхан энийг хэрэг үзэж байгаа байж тааруул би хэлмээр байна. Ер нь бол Германы бол өвчл басж байгаа гэж үзэж байгаа учраас би Германаас монголчуудаа яг Оросуудыг авч байгаа, Оросоос авч байгаа шиг авах хэрэгтэй гэж бодож байна. Тийм амар ослолтой хүмүүс олчихгүй. Гэдэгт бол би итгэлтэй. Магадгүй нэг хүн мэдээж онгоцон дотроо одоо нэг алтан ундаг гэдэг нэг их чинь яриад байгаа нэг байгаад байгаа шүү дээ. Манайх тэр зөөхтөө энэ одоо коронавирусын халдварч ер нь битүү орчинд аюул хурдан тахдаг байхгүй юу? Одоо тэгээ мэдээж онгоцон дотор нэг хүн жишээлбэл одоо коронатай байх юм бол аюул олон хүнийг мэдээж халдах боломжтой. Тийм учраас одоо маскаар нь ядаж хангаад өччих ёстой юм шиг надад бас санагдаад байгаа эндээс явахт нь одоо FF2 маск үү шүү дээ тэрийг бол манай элчин сайдын яамнаас ч юм уу Монгол улсаас ч юм уу тэрэндээ бол хүмүүсийнхаа аюулгүй байдлыг бодоод бас гоцонд нь ингээд ороход ингээд гарт нь атгуулаад оруулчих ястаа ахгүй би тэгж үзээд байгаа тийм миний бодлолтой ер нь хамаагүй. Тэгээ ер нь бол сэтгэл байх юм бол хийж болох, зохиол байгуулж болох маш их юм байна. Тэгээ яагаад манай монголчууд энд ингэж төлөхгүй байгаа юм бэ гэх юм би ерөөсөй ойлгохгүй байгаа юм л та. Харин тийм ээ. Би бас Facebook дээр маш их би пост хийдэг. Тэгээд заримдаа би чи ингээд өөрөө би аяг ингээд хаяд эмэгтэйтэй жоохон хурц хэлдэг. Тэгээд тэрнээрээ бас загнуулна. Тэгээд одоо жишээлбэл одоо 6 сарын 30 хүртэл одоо монголчууд хилээ нээхгүй гэж бичсэн байсан тэгээд тэрийг бол би яг гадаадын иргэнд юм уу бүх нислэгүүдтэй бол тэрийг байж бодлоо Гэхдээ бол энэ хилээ нээхгүй гэдэг юмар далимдуулаад одоо тодорхой хэмжээгээр гадаад байгаа монголчуудыг авахгүй гэсэн байж болох байхгүй. Монголчуудад бол өөрийгөө одоо өөрсдийгөө бол оруулах хэрэгтэй тийм. Тэр нэг тусгай үүргийн онгоцоор нааша татаад ах хэрэгтэй шүү дээ. Гадны хүмүүсийг оруулахгүй байна тийм. Оросоос бол аюугаа би бол Оросоос авч аваад баяртай байгаа. Оросод бол би гайхаад байгаа байхгүй. Одоо Германаас авах юм бол халдвартай хүний тоо харьцангуй бага Монголд орж ирэх магадaltaй гэж би. Яг тэр Орос ч одоо бүр ингээд тий одоо 2 дугаарт орчлоо шүү дээ. Одоо бүр Германыг ингээд хамаагүй хайцсан биш тий. Тэгээд Германч одоо 8 9-л бичигдэж байна. Тэгээд тоо нь бол харьцангуй сайхан багасаад айтайхан болсон. Тийм тэгсэн мөртлөө Оросод айхтар болоод чи Оросоос одоо ингээд аваад Оросоос ирсэн хүмүүс уучлаарай. Нэг авсандаас юу баяртай байгаа. Тэгээ бас Германд байгаа хүмүүсийг яадаг гэхээр нөгөө Германч айгүй юу ч гэх. Өртөг өндөртэй тэгээд хэцүү. Тэгээд ер нь манай монголчуудын тухай бас хөвчлөлтэй бас хөөрхөн мэдээлүүд бас надад ирсэн л дээ. Тэгээд жишээлбэл одоо юу яасан бэ? Одоо энэ ч нэг одоо манай монгол хүмүүс ингэ танихгүй ч гэсэн ингэ зарим хүмүүсийг ингэ гэртээ байлгаж байгаа юм байна л да. Тэгээ 10 гаруй айл одоо жишээлбэл нэг хідэн одоо орох газар байхгүй санхүүгийн хямралтай байгаа тийм хүмүүсээ гэртээ оруулаад тэгсэн чи тэд нар бүр гэрт нь очиод хүүхдийг хараад хүүхэд асрагчийг хийгээд тэгээ дээрэс нь гэрийнхэн ажлыг хийгээд тэгээ сүүл бүр хамаатан садна шиг болцсон заяа. Тэгээс үлдээ бүр хэммаа нэгтмэсэн жаах гэж сууж байгаа нэг төвд маны айгуу гоё позитив хүмүүс байна. Мэдээж ганц хоёр тохиолдлууд болохоор тэгээ ганц хоёр тохиолдолд болохоор зэрэг яг нэг авчирсан чинь яадгийн бас жоохон итгэлийн алдаад одоо хүмүүнийхээ одоо ятгч юм дээр ямар нэгэн байдлаар итгэлийн алдаад нэгэн байдлаар за төр таар төмөр ханаг гэж ярьдаг шээ тийм болсон хүмүүс байна бас тийм учраас байгаа юм байлээ тийм. Тэгээд ер нь бол гэхдээ би миний хувьд бол ингээд энэ бол надад айгүй гой санагдсан ингээд гэр орондоо байлгаад хүүхдийг хараад тэгээд хүмүүс нь өөрсдөө ажил мэжлээ хийгээд одоогор ч юм цэцэрлэг энэ төр хаагдсан гэсэн хүүхд харах хүн байхгүй энэ айгүй хэцүү байгаа шүү дээ.
Тийм бол хүний итгэлийг ингээд автахгүй ингээд гэртэн байгаа тамаатан сатан шиг юм сайхан байгаад ингээд байж байгаа юм хүмүүсээр айгүй бахархаад айгүй мундаг байна. Би бол тэр хүмүүст тийм. Тэгтээ бол мэдээж ер нь одоо тэр нэг Швейцарт бас нэг тохиолдол гарсан байна л да. Нэг настай хүн бас байна тий. Тэр одоо жишээлбэл Монгол руу явна гэл тэр нөө мэдээ үзэж байгаа л тий. Гинтл одоо хилнэ актчлаа одоо оруулахаа болчлоо, нислэг ирэхэ болчлоо гэнг нөгөө настай хүмүүс чи хямрна үдтэй тий. Тэгээд хямраа тэгээд нарим нь бүр ингээд нэг хүн бол бүр зүрхний шигдээс басан байна. Тийм. Зүрхний хаалгаанд орсон нэг настай хүн Швейцарт Монгол хүн яасан гэхээр нөгөө нэг нутагтаа очиж чадахгүй тий. Би одоо ингээд яамар ингээд тэгээд имижчлэн ер нь жоохон зарим нэгэн хүнийхтэй ноцтой асуудал бас байна. Тэгээд тэр хүн зүрхний хаалгаанд Швейцарт орж ийн. Швейцар бас ямар тий одоо өртөг өндөртэй лээ тий. Мэдээж төр зүрийн хугацаагаар ирсэн хүмүүсийн даатгал манай Монголын даатгал одоо жишээлбэл манай ээж эрэхтэй ингэдэг байхгүй. Одоо Монголын даатгалаар даатгалдаг. Даатгал. Тэгээд ирэн ихтэн манай хүн битээр энэ дэрнгүүд нь дахиад Герман юугаар ингэж даатгалдаг. Яасан гэхээр те манай ээж магадгүй ээж Германд явж байгаа өдөөд маш том хаалгаанд ордог гэж байна. Магадгүй ер нь 10,000 евроны имчилгээ боллоо гэхэд магадгүй бод даатгалтаас тэрний магадгүй 2 сая ч юм уу те зарах мандаас еврогийн төлж магадгүй бүр яг 10,000 евро гэдэг чинь одоо жишээлбэл 30 сая төгрөгийг шууд бод даатгалаас өгөхгүй шүү дээ те. Тийм учраас тэр эрсдлээ бид нар бодож энд ирэхээр заавал Германд даатгал хийдэг. Тэгээд сая ингээд одоо нөгөө монголчууд одоо жишээлбэл ингээд Германд ингээд гацсан байгаа хүмүүсийн даатгалыг одоо жишээлбэл Герман тал сунгахаа болчихж байгаа байхгүй. Яасан гэвэл корона байгаа учраас коронавигаас болоод энэ хүн юуч болчиход бид нар одоо тий. Тэгээд бид тэгээд ээжигээ одоо Герман даатгалыг чадахгүй байгаа бас жоохон хэцүү байгаа. Тий. Тэгээд Монгол даатгал бол яг бүх даатгалыг төлөхгүй шүү дээ. Тийм учраас яг манай ээж шиг тий. Би бол дотроо бид нар бүх залбирч байгаа. Манай ээж хүүд юм тэгээд аюу би сай тэ дажгүй өрөх юм эрүүл хоолтод ингээ яваад байдаг тэг бас битээ өвдчихээсэ энэ гэж бас мэдээж бодоод тийм залбираал байж тийм. Тийм учраас одоо энэ Швейцарт байгаа хүнийг би төсөөлж байна одоо тэгээд хямраад би энэ муудаад яралтай хаалгаанд ороод иймэрхүү байдалтай тий. Тэгээд бас ингэсэн байна холбооны бүгд найрах Герман улсаас тий нөгөө аюу Германы хамтын ажиллагааны төсөл байдсан шүү дээ. Одоо дээр үеийн ГТЦ гэж байдсан шүү дээ тий. Тийм. Одоо хүртэл байгаа шүү дээ. Тийм байна тий. Тэрнээс бас тэдний зардлаар ирсэн нэг 7-оос 14 хоногийн хугацаатай ирсэн нэг хэд 28 хүн бас байгаа юм байна энэ чинь. Тэгээд энэ хүмүүсийг болохоор ингэсэн байна л да нөгөө Герман тал нь болохоор эхлээл тий хоногийн сунгаал бай. Иржсэн чи сүүлдээ нөгөө нэг тий одоо нэг дэдцэтийн юугаар иржсэн. Ажил болон Германчууд олдсон байлтай гэдэг тий. Иржсэнээс сүүлдээ бүр байгаа нэг таханаа байна. Хандаа тэгээд одоо явандаа энэ тий одоо хоолунд тий жижиг бодлогын асуудлууд юм одоо ингэ та нар одоо улсаараа ингэж яах боломж байна уу гэж бас хэлсэн биш үү? Одоо Германчууд бүлтүүдтэй монголчууд юу ч хийхгүй хахаар. Тийм шүү дээ. Тэгээд та нар одоо тий гадаад иргэн яндаа уучраа хэлээ зардал мөнгө цаанаас ингэ зогсохгүй юу гэсэн хүсэлтийг бол удаа дараа өгөөд. Тэгээд 6 сарын 1-ээс эхлээд өөрсдөө жижиг бодол бүх юм одоо хэм бэ? Магадгүй энэ 28 хүмүүс сургалтанд ирсэн хүмүүс магадгүй эрүүл хүмүүс агаад тий. Бүх шаардлагыг хангахгүй тэгэхээр одоо тэр удаа тий. Тийм учраас энэ онцгой комиссар яалтаа аюу чухал юм хиймээр энэ тэгээд миний бас нэг хэлмээр байгаа юм болохоор 5 сарын 2-нд одоо жишээлбэл Бангкоктой тэрэн дотор ниссэн миний хэд хийж утсан ба. Тэрэн дотроос бараг нэг зам 60% за 70% окей тэр шаардлага хангасан хүмүүс байсан гэж байна. 30% нь болохоор шаардлага хангаагүй жирэмсэн төлөс өвчтөж биш те зүгээр нөхдүүд явсан л. Тэгээ тэр хүмүүс ийм байхад те яагаад одоо манай ээж юм хэлмэдэж байгаа тийм одоо нэр бол одоо совин л юм. Тэгээд юу одоо сургаа явуулсан. Тэгээ нөгөө танилтал тэгээл арын хаалгаараа л явж байгаа л да. Тийм байна. Тэгээд би бүр аргаа ороод би Германы консултаагаа би ярьж байгаа байхгүй юу? Би дэлгүүрт ингээд иглээ одоо тийм манай ээж одоо ээжтэй итгэн гэхээр 60 эцтэй гэсэн чинь өө 75-аас тийш аав штий.
Үу яа тэгээ одоо ганц хангаж байгаа болцсон нь одоо тэгээд асн хөрөх болохоор яах юм гэж байгаа байхгүй гэсэн чинь. Одоо тэгээд бид хэлэхдээ одоо тэгээ өөр одоо ямар арга байна гэдэг ээжгээ явуулмаар байна. Тэгээд хэцүү бод хэдэн төгөр бүхвээ. Танаад хүү одоо онцгой конс төхөө. Одоо хэдэн төгрөний ахуулгын төв гэж би консультаа тэгж ярьсан юм шүү дээ. За тэгсэн чи гэж байна. Тэгсэн чи тэр консульт гэж байгаа байхгүй юу? Хүү яана тийм юм байхгүй шүү. Юу гэж тийм юм байхавтай юм ч тоо. Тэр чинь тэгээ аюу сайн шүүгээл аюу олон хүний шалгалтаар ороод мэдчихэж байгаа гэж байхгүй юу? Тэгэл би зүгээр хахуулын үгүй л гэсэн. Тэгээ одоо хэдийч хүчсэн бүү мэтээ. Тэгээ бас мэдээч тэрнгээр ийм юм явагдаад байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Тэр нөгөө нэг Японд байгаа бүрнээтэй холбогдоод оюутан байхгүй юу? Тэгээ гацчаад байгаа явах гад байдаг. Гэсэн чи бүрнээтэй ярьж байхдаа бас тэгсэн. Ерөн зүгээр ингээд наадвал чи ингээд хүн амьтаа явуулаад байгаа юм чинь. Тэгээд Японы элчин сайдын яам болохоор жоохон Японд байгаа нууд нь болохоор жоохон 7-7 хоногийн хугацаатай жоохон мегагээд бүсгүй бас явах гээд байгаа байхгүй юу? Бас өмнөх нэвтрэлд орсон шүү дээ. Мегагээд. Тэгээ нөгөө аав нь өвчтөй болохоор явах гээд байгаа. Тэгээд аль дээрээс хойш 4 сарын бараг 7-оос ахуулаад байна уу? Токиод өөрөө Нагояд байдаг. Токиод очиж элчин сайдын яам дээр очиж уулзаад, гуйгаад, уйлаад байдгаа бараад ингээд байж байгаа юм баггүй юу? Тэгээд Японд байгаа одоо явах гэж байгаа 1300 хүн одоо бүгдээрээ нэг юм хаалттай нэг групп дотор орцсон. Тэгээд тэд нар хоорондоо юмаа бичлцээ байж байгаа байхгүй. Тэгэхээр бүгдээрээ тодорхой мэдээллүүд авч байгаа. Тэгээд мега энэ очиод асуухаар сая нөгөө ингээд Франкфуртер дамжаар гэтгсэн үү хаагуур дамжаад гэсэн бас нэг газраар ингээд транзит хийгээд Японд буугаад тэгээд Монгол руу явсан юм байл. Тэгэхэд нь 2 хүн суугаа явцсан гэж хэлчихэд дараа 7 хоногт нь асуухаар гүй тэрэнд чинь 4 жирэмсэн хүн явсан штэ гэж яриад байна гинэ. Тэгэхээр л эн чинь мэдээж нотой байгаа штэ. Тэгэл 7 хоногийн дотор одоо юу гэдгийг ниссэн хүнийх нь тоон 2 болоод 4 болоод тэгэл янз бүр болоод байна гэсэн юм байхгүй штэ. Тэгэхээр хэдэн хүн чи явсан бөөмөд мэдээлэл нь байхгүй. Тэгсэн ийм байгаад байгаа болохоор тэгээд тэр Японд байгаа бас оюутан бүрнээ бас тэгсэн баг. Яа бас надад бас жоохон ингээд юм хийхгүй байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгэл нэг тодорхой мэдээлэл өгөхгүй. За чи байж байгаарай гэчээд очерт нь байгаа шүү гэчээд ах юм. Тэгээд хизээ явуулах юм бөөмөд гэл би одоо таньдаг ахын даа амьдарч гин гэж хэлсэн л т. Тэгсэн чинь би бит хоёр ярьжсэн тэгэхгүй. Ерөн цаадуулсан ер нь очиод яг тулаад асуувал яа тийм. Шүү дээ яг хидийг өгвөл тэгээд энэ очерт нь яг урдуур ингээд багтааж чадах юм. Яг хидийг өгөх юм тэрийг очиод асуучаач гэсэн чинь нэрээ асуу юу байз гээл тэгжсэн. Чи бүр зориглоод асуусан юм байна. Би чиний дууг сонсохгүй ах юм жоох айгүй бүдэг сонсогдоод ах юм да. Гэхдээ минийх бол одоо энэ гайгүй ба ши. 1 2 зүгээр үү? Намайгаа сонсож байна уу тий? Миний болохоор тий, сонсож байна. Тий. Миний багсж байна. Окей. Тийм ба. Тэгээд сая чамаг бас ярьж байхад юу яагаад байна? Юу гэдэг лээ? Чиний арай бас ингээ бүдгэн болоод ингээд аажхан болоод гижсэн нь буцаж чангараад байна. Дундуур нь дуудлага орж ирээд байна уу? Дүү харин Японд дэдэг дүү маань залгсан байх сая. Тэгвэл юугаа сүлжээг нь хаач тийм үү? Сүлжээг нь хаахаар одоо яаж хаах вэ? Гоо яг нь онгоцныхоо зурган дээр тавьчихгүй юу? Оо тийж болох уу? За окей. Тий. Онгоцныхоо зурган дээр тавьчихвал их зүгээр. Тий. Тэгээ Wi-Fi төхөөрөмжтэйгээ холбогдсон байгаа тий? Гүү юу? Бана. Энэ чинь шууд датагаар ороод ирсэн юм уу? За энэ шууд датагаар орж исэн байж таарлаа шүү. За уцаага тэгвэл сүлжээг нээхгүй бол болохгүй хаа. Яна. Олон нөгөө сүлжээгээ хаачвал ганцхан Wi-Fi-нд ажиллах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр сүлжээг нь хаачаар датагаар орж исэн хүн бол явахгүй л ах л
За дахиж холбогдох гэж оролдох байхаа та. За манай найруулагч инженерийнхэн маань дахиад холбогдох уу? Одоо хооронд хэрнээ оролцож. За тэгээ. 5 минут хүлээж байгаа. За тэгээ. За би энэ хооронд сэтгэлдээ явуулж яа. Эдэр хүслэн за орж ирсэн байгаа юм байна. Хай гэсэн байна. Цэнд төрж Төмөрбаатар орсон байна. Хай. За сайн байна уу? Намуужин орой минь та хоёртоо гэсэн байна. За та бүхэн ч гэсэн орой минь төргий. Сан цоо орж ирсэн байна. Инээлсэн сайхан смайлаад явсан байна. За орой минь. За цэлмэг орой минь. Намуужин. За орой минь. Сайхан алга ташаад лайкнууд явуулсан байна. За одоо өөр чинь хэн байна? За ингээд яв. Дэмбэр самбуу Инхбаатар энэ Орос одоо болноо л гэж байна. Ерөнхийдөө ингээд байгаа юм шиг үлээ. За яг би бас нэг сонссон юм аас хүрчихье. Тэр улсын онцгой комиссийн мэдээллийг харж байгаад яагаад ингээд Оросоос олон хүмүүсээ татах гээд байна гэдгсэн хууль зүйн яамны харьяатай одоо юу гэдгэнд тэтгэлэг аваад Оросын холбооны улсад одоо яг хууль зүйн яамны чиглэлээр одоо хуваар аваад явсан сурж байгаа 300 гэсэн үү 400 хүн байна гэж хэлээ. Байна уу? Ноо байна. Ороод ирлээ. Юу юм байна? Датагаар орж исэн байх те? Үгүй би гэрийнхаа юугаар орж байгаа. Wi-Fi-аараа юу? Тий. За. Онгон дээрээ тавьчихар чин дээр Wi-Fi чинь байх болчих шүү дээ. Тийм үү? Тэгвэл болохгүй юм байна. За тэгье. Тэгээд хоёулаа холбогдох хоорондоо нэрээ бас юм байгаа. Нөгөө хүмүүс чинь сан сэтгэл бичиж байгаа. За тэгээд зарим нь болохоор зочноос нөгөө нэг асуулт асууна. Зарим нь болохоор биднэрт бас бит хоёрт бас мэдээлэл өгдөг байгаад байгаа. Тэгэхээр энийг нь бас нөгөө холбогдох хооронд нь уншаал байж лээ. Тий. За тэгэл ийм олон хүмүүс орж ирсэн байна. Орой мэдлгээд байна. За энэ Дэмбэр самбуу Инхбаатар гэдэг хүн энэ Орос одоо болноо л гэсэн байна. За тий. Солонгоо хай гэсэн байна. За Дэмбэр самбуу Инхбаатар Герман хэр байна да хизээ гайгүй болох вэ гэж байна. Наад тал дээр чинь би аюу баяртай мэдээтэй байгаа. Германд ер нь юу юм байгаа тий. Германы хувьд болохоор одоо нөгөө хориг нь аюу сайхан багасаад тий өчигдрөөс эхлээд аюу одоо жишээлбэл одоо тий маргаашнаас эхлээд өчигдөр би мэдээ үзлээ л дээ. Тэгээд тэн дээр гарлаа. Тэгээд одоо ямар нэгэн цуглаан ч юм уу тий одоо одоо нэг сүмийн цуглаан энэ төр байдаг шүү дээ тий. Тэрийг одоо жишээлбэл маргаашнаас эхлээд хийж болохоор хэрвээ гадаа байх юм бол тий 150 хүн бах одоо хүнийг хамруулсан байж болно. Эсвэл одоо тий одоо тийм яг түмэнд энэ төр яах юм бол жишээлбэл одоо дээдлэн 75 хүн оролцсон тийм цуглаан бас хийх зөвшөөрчлөө. Тэгээд дээрэс нь хурим хийж болдог болчлоо. Хурим хийж болно гэж юм. Ямар гоё. Дээрэс нь 50 хүн тий 50 хүний багтаамжтай тийм одоо хүн хамарсан хурмыг хийж болно л гин. Одоо нөгөө манай охин бас сургуульд орохын 8 сард тийм. Хэрнээ бас зөвшөөрөгдчихлөө. Тийм одоо сургуулийн баярын нээлтийн баяр хийж болно гэж байна. Тэгээд одоо нөгөө нэг одоо усны спорт одоо спортууд, бүжгийн клубүүд тий одоо тэнд одоо нөгөө одоо 5 сарын 28-наас эхлээд бас одоо нэхэр болчлоо маргаашнаас. Тэгээ бас нөгөө нэг тийм утсан бассейнууд бас ажиллаж болохоор болчлоо. Концерт театрууд нээгдэх болчлоо. Тийм хэрвээ тийм кино театрт очих юм бол тэгээ дээдлэн дотроо 75 хүн байх ёстой ч гэдэг юм уу тий. Тэгээд одоо 6 сарын 6-наас эхлээд одоо жишээлбэл энэ хэрэгжих юм байна. Тийм тэгээд бас ер нь бол тэгээд бас тийм нэг уралдаан тэмцээнүүд бас одоо жишээлбэл тий одоо нэг контактгүй жишээлбэл одоо теннис тоглохоор ч хүмүүс зайгаа барьна шүү дээ тий. Тэгээд теннис тоглох нэгэн атлетийн төрлийн тим одоо уралдаан тэмцээнүүдийг бас зохиож болохоор болж ах шиг байна. Тэгээд бас тийм гэхдээ нөгөө нэг одоо нөгөө яг улсын нөгөө ажил хийж байдсан шүү дээ. Тийм дээ одоо тийм одоо бичиг цаасны ажлаа бид нар хөөцөлтөл одоо иргэний бүртгэлдээлийн төв юм ингээл ордон шүү дээ. Тэр нэр одоо байгууллагууд тэрний албаны гэж тий байгууллагууд нь болохоор эхний ээлжинд зарим нь олж байгаа хаалтаа зарим нь нээж чадчих. Тэгээд зочид буудлууд бас ажиллаж болохоор болчлаа. Тэгээд ер нь Германд бол ерөнхийдөө
Ер нь бол ер нь ингэж үзээд байгаа шүү дээ. Коронавирусын ер нь доотлол нь тий одоо вакцин гартал 2 жил гэж үзэж байна. Энэ вирус устдах хүртлээр одоо 5 жил доотлол нь шаарддаг. Тэгтээ бол ихэнх таамаг би өөрөө нөгөө яг жинхэнэ нэг одоо халдвартай эмчнэртэй ажиллаж байгаа учраас би ингээл тэдэртэй 7 хоногт ингээд 3 удаа ингээд яриа болдог байхгүй юу. Тэгээ тэр яриан дээр яригдахтаа бас ингэж яригдчихэж байна. Энэ вирус усна гэж бол байхгүй. Одоо устдахгүй байх магадaltaй. Одоо жишээлбэл нөгөө яг доохын вирус шиг хайфа гэж ярьдаг тий. Тэр шиг ингээд одоо хүн төрөлхний дунд ингээд оршоод яваад байна. Тэгээд одоо ихний хэлжин жоохон төрөнгийн вирус гэж явж байгаа. Тэгээд энэ ингээд явандаа ингээд хүмүүстэйгээ ингээд зогцоод ортондоо зогцоод ирэхээр одоо жоохон нэг хүмүүсийн нэг шууд тийм вирус. Тэгээд тиймхүү болох магадaltaй гэж үздэг байгаа байхгүй юу? Зөв. Одоо ер нь урд нь бас ковид хит гэж гарч илаа. 17 гэж гарч илээ. Үгүй юу? Тийм баха. 17 онд нэг жоохон гараад өнгөрсөн гэж юм шиг байлаа. Тэр нь ингээд дуудлага орж ирэхээр миний дуудлага юм. Тийм одоо буцаад гарч ирж байна. Над руу залхаж байгаа хүмүүс залхахгүй байх бичиг юм. Битээ давхар залгаач. Видео кол битээ хийгээрээ гуйж шүү. Please. Гэж ингэж байна. Тэгээд миний баяртай битээ гэж хэлчихсэн чи дундуур сайн ажиллаа. Юу яаж вэ? Манай нөгөө одоо коронагийн одоо дагнсан манай миний ажиллаж байгаа тасаг маань тэр ингээл дуун байхгүй болоод байна. Тэгээд сүүлийн 10 хоног манайд нэг ирэх байхгүй. Тийм учраас дараагийн 7 хоногоос манай коронагийн таамаглал гэх юм уу ааши одоо нөгөө коронавирусын 2 дахь үеийн одоо намар гарч ирнэ гэж үзэж байна. Тэгээд тэр болтол бид нар одоо тийм хадгалгааны нормал ажил руу одоо орох тийм чим сураг бид нар өчтөр сонссон. Нэрээ дуун ингээл бүдгрээл буцаал гарч ирээд байна. Тэр яадаг юм бол та? Манай дүү энэ тэр нараа ингээд замлахаар ингээд тахна. Нараа энэ манай дүү надад За минь дүү лайв дуусны дараа залгаарай. Тийм. За одоо энэ сэтгэл бас юу вэ? За Германд хэр байна вэ гэдэг талаар сая ямар сайхан ярьчлаа. За Баттогтох юу хийгээд байгаа хаа газар л ийм байгаа штэ гинэ. Тийм ээ тэр чинь л бид нар ярьж байгаа. За Дэмбэр самбуу Инхбаатар вакцин хизээ гарах вэ? Хэр удах вэ? Заавал хариулаараа мэдээлэл байна уу гэж юм. Сая 2 жилийн дараа гарч магадгүй л гэж сая хэллээ. Инхбаатар маань сонссон байх гэж найдаж байна. Миний төвлөр бол тийм Ангела Меркель ярьжсэн шүү дээ. Энэ вакцины гарахад бол миллиардаараа мөнгө хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Германдас тэр юу яахад бас жоохон хүмүүс бас мэдээж гараал байна шүү дээ. Тий. Өнөөдөр бас энэ хальт мэдээ харж байгаа нөгөө Америк хэвстэй ирчил хоорондоо өрсөлдөл хин нэг төрүүлэл гаргачихтал үзээд байгаа юм шиг байна. Тийм баг. Цаадвал чи одоо яг одоо юу гэдэг нь дэлхийн эдийн засагт тийм халдвартай юм шиг одоо юу ингээд сонсоод ингээд харж байгаа хэрэг. Бол ер нь бол ойроо 2 жилдээ бол гарахгүй л гэж үзэж байна. Тийм л баг тий. За оюун далаа Рут Төмөр Баатар гэж байна. За танаа дүү юм шиг байна тий. За Т.Хөвсгөлөө далаа шүү л гэж байна. За Балдан генерал гээд орой минь Германд голомтонд нь ажиллаж байгаа хүн оролцож байгааг далиндуулаад нэлээд сайн мүлжээд аваарай манайхаа л гэж байна. Ялангуяа хэрхэн арга хэмжээ авч даван гарч байгаа талаар асуугаарай гэж байна. За тэгээд дахиад боломжтой бол Зочин маань цонхороо Германы нөхцөл байдлыг харуулж болох уу гэж байна.
Германы нөхцөл байдал уу? Одоо гэрийнхаа нөхцөл Цоггоор одоо тэгж харагдах уу гэж байна. Одоо байрныгаа одоо гудамжил харагдаж байна уу? Яаж байна? гудамж л одоо харагдсан да. Одоо мод л харагдсан да. Оо, тэгэхээр сайн харагдахгүй юу те? Сайхан ногоон л байна да ерөнхийдөө. Оо за. Гадаах байдлыг л харъя яа л гэдэг байна. Тийм баг. Урд нөгөө нэг шивэдд байсан ах оролцсон байхгүй юу? Тэнгүүтээ юу яа гэртээ сууж байгаа лайв хийж байгаа оронд би ерөн зүгээр шивэдийн гудамж талбай ямар байна, дэлгүүр хоршоо нь ямар байна, залуучууд гудамжинд яаж явж байна, хүмүүс яаж маска зүүж бүгдийг нь харуулъя гэд. Айгүй хөөрхөн. Машин дотроо яваад эхлээ машин дотроо лайв хийжсэн. За би өөр нь үзүүлэх гэсэн газруудаа үзүүлэх гэснээр шууд машинтайгаа цуг яваад тэгээд бидэртээ ярилцсангаа машина бариад яваад байгаа. Тэгээд цаад орчин ингээ харагдаад нөгөө дараа нь машинаасаа буугаад за би ер нь баг худалдааны төв гудамжинд нь ингээд ирчлээ. За одоо би ингээд дэлгүүрүүдийг харуулъя гэд том одоо юу гэдэг моолуудыг харуулад гудамжинд байгаа улсуудыг харуулад тэгэж явсан байхгүй бас. Тэрийг л үдсэн хүн юм шиг байна манайхан. Тий. За Эрдэнэ Сүхбаатар өөрсдөө ухамсараараа масктай сууж болдоггүй мүү? Юм болгоны өгнө? Масктай сууж болдоггүй юм уу? Юм болгоныг нэххийн гинэ. Нөгөө төрөө яахав те. Онгоцон суухад нэг маск өгөө суулгачаар гэсний хариул явж явах шиг байна тий. Яа, би одоо намайг одоо энэ гэртээ яагаад маск зүүсэнгүй гэж ингэ бодлоо шүү. Би бас тэгж бодлоо эхлээд. Гэсэн чинь үгүй юм байна. Нөгөө онгоцон суухдаа өөрснөө маска аваад ороо гэдэг юм байна. Японд байгаа улсууд бол яг хаа үнэхээр биднээс сэжиглээд байгаа бол одоо тэр манай мегмар жаргалын тэр хэлж байгаа шүү. Би бол хараа бүрэн хэмжээний өөрийгөө ингээд хуччгаар ингээд ийм нөгөө нэг бүрэн өмсгөл байгаа ш цагаан комбинзон тэр байна. Надад маск байна, нүдний шил байна, малгай байна, бүх юм нь байна. Би орохдоо онгоцонд ингээл орно гэж хэлээ. Тэгээ би одоо эндээс нисгэж байгаа монголчуудаа бас уриалж байгаа. Та нар ч гэсэн юмтай яваад ороо. Тэгээ хэдүүлээ тэр буян тухайтаараа буун буудлаа тэрэнд хувцастайгаа бай. Тэгээ тэр улсууд нь шинжилүүлээ. Тэгээ үнэхээр тусцсан хүмүүс орж ирж гэнэ үү, тусаагүй хүмүүс орж ирж гэнэ. Тэгээ өөрснөө үзнэ үз гэж тэгжээлээ. Бас өөрснөө одоо уур нь хурж штэ. Одоо яг одоо өөрөө чи хэлдгээр гаднаас ирж байгаа улсуудыг л бүгдээрээ өвчин тэгээд орж ирж байгаа юм шиг л хүлээж аваад ах юм. Энд чинь дандаа эрүүл хүмүүс ирж байгаа штэ. Тэгээ ялангуяа одоо ер нь гайгүй газраас ирж байгаа улсууд штэ гэдэг байгаа байхгүй. Тэгээ харин Японд байгаа улсууд бол тэгж байгаа юм байлээ. Тийм шүү. Тэгээд Тэмүүлэн датагаар орж байвал бай гинүү. Үгүй юм байна. За ороод ирсэ. Тэмүүлээ харж байгаа байлгүй дээ тий. За төвшөө DB гэж байна. Германд сүлжээ муу шүү гэж байна. Тийм үү? Герман манад би одоо юм гэрийнхаа хамаг өндөр одоо Wi-Fi одоо үзэгтэй сууж шээ. Сүлжээ сайтай газар сууж байгаа юм тий. Ингээд сүлжээгээс тарнаад байдаг юм. Тэгээд би хизээж аргын байранд сууж үзээгүй үзэгтэй суудсан ярьж ах жишээ юм шүү одоо. Харин тий. Хамгаалалттай гэх маш хаалганы цан баглаа дараагийн. Тийм баг шүү. Тийм амар нөгөө одоо зэвтийн дээ нөгөө би бодож байгаа хгүй нөгөө аюул ингэдүүлээ нөгөө хин нэг хүн манай дансын хэрэглэхгүй гэдэг одоо тийм ч юм уу таашаа. Аюул ороод хаалгаа хаадаг. Тий. Би нэг жоохон рутернээс хамгийн захын өрөө энтерд очихоор жоохон Wi-Fi-ийн сүлжээ хоёр ингээд зураас мураастай болчихдээ шүү дээ. Тэгээ жоохон дүн дан гэж. Уулын тийм ингэж очихгүй. Ер нь одоо ингээд тий ингээд нэтлээ наад. Тэгсэн чинь яг тэр хамаг гой дээр очиж суухаар юу шүлж авахгүй. Тэгээ одоо ерөөсөө тий хамгийн шүлжээсээ тэгээд тий. Энэ нэг охин байна. Ингээд шанаагаа ангиц охин нэг юм солонгос ханцтай юм байна. Анаа маска сайн зүгээрээ бие сайн бодороо гэд юм зүрхээ уулсан байх шүү.
Ингээд. Оо за баярлаа. За танаа дүүл юм шиг байна. За танаа бас нэг дүү нөгөө оюун далай чинь дахиад бичээд байна. Хөөе Т.Хөвсгөлөө далай гэж түрүүн бичсэн байсан шүү дээ. Одоо бас нэрийг зөв бичээрэй л гэж байна. За манай эфир дээр сууж байгаа улсууд Т.Хөвсгөлөө далай гэж бичээл гэж байна. Дүүн. За. Сүртэй. За. Тэнгүүт манайхан тэгж байна. Сайн байна уу? Уучлаарай өөрөө ингэж бичүүлэхийг хүссэн байгаа шүү. Баярлалаа гэж байна. Танаа дүүд хандаж манай эфир дээрээс бичиж байна. За. Яг тэр нэг айгу өөрчлөлт хийгээд яа. За. Энэ GTL туул гэдэг хүүхэд байна. Нэг юм их сонирхолтой санагдаад байгаамаа асуухгүй байж чадахгүй нэ. Германаас тусгай үргийн онгоцонд сууж байгаа хүмүүсээс тест авч шалгаж суулгаж байхад яагаад Монголд очингуудаа вирус илэрчээд байна вэ гэж байна. Германаас очисон хүмүүсээс илэрсэн юм уу? Хөвсгөлөө? Ер нь бол 5 сарын 2-ны онгоцоор мэддэг юм хүмүүс бол тийм шаардлага тавьсан гэж би сонссон. Гэтэ яг тэр физик гэдэг та мэдэхгүй байна. Зарим хүмүүс жоохон асуудалтай байсан нөгөө нөгөө таг авах ч юм уу, одоо өндөр үнэтэй одоо 200 евро төлөх ч юм уу, тий? Айгүй олон хүндрэлтэй асуудал гарсан юм шиг байлаа шүү дээ. Тэгээд тэрнээс одоо бас бүгдийн шалтгаан гэдэг тань. Гэтэ бас тэр шинжилгээг авч байгаа хүнээс бас шалтгаалдаг байхгүй. Тэр хүн одоо яг авч байгаа хүн ингээд яг одоо тэр нөгөө одоо тий амны одоо арчтаас авна шүү дээ, хамар амнаас тий. Тэрнээ ингээд маш одоо зөв хийж тэр одоо шинжилгээний харин зөв баталтай. Одоо зарим бас нөгөө өвчтөн хүчтэй бүдгийг ингэж яахгүй ингээд одоо яанаас одоо тийм юмнаас болоод өөрөө ойш гарах магадлал өндөртэй. Тийм баг. За сэтгэлдлүүд одоо төр зүр дууссан байна. За одоо хоёлаа үргэлжлүүлээд сайхан ярина гэж. Тэгээд сая хоёлаас салчаад буцаад нийлсэн чинь дүрсний нягтрал их зүгээр болцсон ба шүү дээ. Оо тийм. Тийм байна. Энэ дээр би бас ингээ харахад бас дүрсний нягтрал их зүгээр байна. Энэ уртл би одоо том дэлгэцэн дээр ингээд хоёлынгийнхаа өөрөө хараа сууж байгаа байхгүй. Камер энэ урд байж байна. Одоо дэлгэцний одоо баруун талд одоо өөрөө чинь дүрс гараад байгаа байж байгаа байхгүй. Тэгэхээр би өөрлөө чи хараад ярьж байгаа. Тий. За одоо манай түрүүний нөгөө асуулт түрүүний асуулт асуух шиг хэлсэн нөгөө ямар имчилгээ хийж ингээд тий. Тий. Германчууд юу ямар имчилгээ хийж ин гэдсэн тий. Ямар имчилгээ хийж ин гэдгээр болохоор юу байхгүй. Одоо тэр ковид авсан хүн болгоно одоо жишээлбэл өөршөө үгсээгүй тий. Ямар нэг эргэтний нөлөөлөгөө өдр байх юм бол тийм тохиолдолд одоо имчилгээ хийхгүйгээр шууд нэг гэрлүүн карантинд явуулчихдаг байхгүй юу? Зөв. Бас Франц тэгээд энэ гэсэн. Хүнд өвчтэй тий одоо үүшний ахаа үрсэлтэй ахыг бронхиттэй тий одоо тийм суур өвчтэй одоо тийм бор тавдартай тий тиймэрхүү хүмүүст болохоор одоо жишээл яг үрслийн гадалтай тийм үнд бол хүмүүсээ альбит өвчтэй л гэж байна. Одоо тий одоо нөгөө одоо үүсгэгчийг нь одоо цэцгийн шинжилгээгээр тодруулаад тэгээд яг ямар антибиотикэнд энэ одоо устгах уу тий тэгж байгаа болохоос шээ коронавирусыг устгадаг жилийн болд ихэд гарах байгаа шүү тий. Тэгээд одоо жишээлбэл тий одоо коронавирусээс болоод уушгин үсээд нэгсэн тань болоор амраагаал стресс фри тэгээд дээрэс нь одоо сэтгэл зүйн чиглэл олно шүү дээ. Коронавирус маш сэтгэл зүйн өөрчлөлтөнд орсон. Зэж байгаа юм зөвлөл уурлаа тэр чинь янз бүрийн юм байна шүү дээ. Тэгэн шүү дээ. Тэгээд энэ бас сэтгэл зүйн бол маш юм байна. Манай хүмүүсийн манай гадаадаас ингээд коронавитойгоо ч ирчээ тийм тэр алтан өндөр бид тэр эмчийг бодоод байгаа. Тэр хүний яриад байгаа зүг баг. Яалч ч. Тэр бол тэндээс бас өвчнөгүй ирсэн одоо өвчтгийн давсан чинь байгаа л байхгүй тийм. Хүмүүс ингээд дарамтлаад ингээд аягүй сайн ингээд дайраад ингээд гадаадаас өвчөө аваад ирлээ гэдэг ингээд байгаа нь аягүй
Өөрөө тэр корона авсан хүн чинь өөрөө аягүй тийм гарчин мэдрэмжтэй болсон байгаа шүү дээ. Өөрөө өөрийгөө ингээд миний би одоо нэг чи хайр гариг гэдэг чинь. За дуун бас ингээд орж гараалаа энэ да. Яна тийм. Тэгээд сэтгэл зүйн баяр сайн дэмжиж өгөх хэрэгтэй. Тийм шүү дээ. Одоо тэр чинь их хүнд одоо сэтгэл санаа нь одоо юу гэдэг хямралын төвшөнд очсон байгаа шүү дээ зарим хүмүүс чинь. Тэгээ одоо энийг аль дээр бас нэг одоо юу гэдэг тусчаад ирсэн улсуудын хувьд ярьж байгаа юм л да. Тэр нь юу гэхээр юу гэсэн тэр хүн чинь одоо юу гэдэг авсан аваагүй гэдгээ мэдэхгүй шүү дээ. Тий. Тэгээ одоо халдвар авсан аваагүйгээ мэдэхгүй туссан тусаагүйгээ мэдэхгүй шүү дээ. Тэгээд ингэ ярьж байгаа тэр чинь ямар өөрөө дэлгүүрээс очиод ямар корона худалдаж аваад ирсэн биш. Тэр чинь сансргүй байдлаар тэр чинь зайл тусцсан байгаа шүү дээ. Тэгж яах чинь л одоо бараг л тэр эртээр нэг сэтгүүлч нэг хүнээс наа чи одоо яг наадха хаанаас аваад ирсэн гэл асууж илээ. Тэр чинь бас буруу яриад байгаа байхгүй. Асуулт нь буруу байгаа байхгүй. За хаана байж байгаа яаж яваад тусчваач гэдэг юм те. Тэгэхгүй. Яг наадха хаанаас авчирсан гэл ерөөсөө нэг юм аваад ирсэн юм шиг л. Амар игүү яаж илээ. Одоо юу гэдэг юм те. Туссан хүний хувьд бол одоо их эмзэглэхээр асууж байгаа байхгүй тэр чинь. Муухай. Ерөөсөө туссан үнтэй бол үнэхээр гоё юу тийм те. Ер нь амар тийм дарагтай байдалтай болчихсон. Тийм үү тэрийг одоо үлээж авах ямар ч юу байхгүй шүү дээ. Өөрөө тэр корона гэдэг аимшиг хэмжээ биед нь орчод байна шүү дээ. Тийм. Тэгээ манай Монгол хүмүүс тэр нөгөө бид нар буу нэг хоёр. Манайхын дуун яагаад ингэж орж гараад байна? Та хэд наана нэг онцлох юм байна уу? Ха? Цаанаасаа нөө сүлжээ чи их орж гараад байвал тэгхэл юм ярьж ах шиг байна тий. Миний сүлжээ бол тэг л байна да. Ааха. Одоо нөгөө өөр утас ч гэдэг юм уу? Өөр ингэж төхөөрөмжүүдээ бас Wi-Fi-тай холбогдсон байгаа юу? Зарим нэг төхөөрөмж. Яг манай Монгол тэгдэ. Салгаа залах уу? Салгаа залах уу? Яг манайхаа салгаа залах уу л гэж асууж байна. За зүгээр ингээд орчоо. Одоо зүгээр байна гинэ. Гайгүй байна гэж байна. Тий. Яг манайханд болохоор яг 3-4 утаснаас нөгөө Wi-Fi руу ингээ холбогдчихоор би өөрийнхөө хувьд л ярьж байгаа юм шүү. Тэгээд ямар нэт гэдгийг хэлээд яах вэ? Тэгэхээр тэр чинь хурдыг хуваалцаал гэдэг юм байл л те. Тийм би яар. Тэгээг бол зүгээр. За. Тэгээд нөгөө миний зүгээрс би ингээ анзаараад байгаа нэг юм байгаа юм л та. Тэгээд манай одоо тийм эмнэлгийн ажилчид одоо тэр тийм манай сайднаар тийм эрүүл мэндийн сайдын одоо тэр өгж байгаа мэдэг гэхдээ одоо яг хинээс энэ нэг ингэж гараад байгаа. Надад энэ нэг ерөөсөө нэг зөгцөөгүй санагдаад байгаа байхгүй. Юу вэ гэхээр зэрэг одоо нөгөө дотроо алдаагүй цорын ганц гэдэг нь тий одоо тэгж зинтэр яриад байгаа байхгүй. Коронавирус гэдэг чинь маш тийм түрэмгий вирус тий. Тэгээд одоо магадгүй тий би гэхдээ мэдээч тийм юм болоосоо гэж бод үсэхгүй юм тий. Чиний ингээд одоо 38 ч юм уу илэрчлээ гэж ярьдаг тий. Тэгээд тэр хүний одоо ингээ хяналтандаа байлгаж чаад ингээ буцаагаад ингээ гаргана шүү дээ тий. Тэгжээл ингээд ямар нэгэн ингээд тэмийг бас яг юм. Ер нь тайлбарласан чинь нэг л биш ээ. Тэгээ ямар ч энийг одоо яг надаа энэ одоо дотроос алдаагүй гэдэг юмыг одоо арай л ихлээд байна уу да гэж бодоод байгаа байхгүй юу? Тий. Яг би дотроос алдаагүй гэдэгт айгу баяртай байна. Тэгээд бахархаж мундаг байна гэж хэлмээр байна. Гэхдээ хамгийн гол нь дотроос алдсан хүн гэдгийг мэдэх нэг боломж юу гэхээр хүн болгон дээр ч юм уу те одоо өдөртөө одоо бүх монголчуудыг хамруулж шинжилгээ онцлохоо өгсөний дараа дотроо алдаагүй гэдэг байхгүй.
Тий. Гэтэл нөгөө бүх хүмүүсээ онцлоогүй зөвхөн гадаадаас ирсэн хүмүүсээ оншилсан мөртлөө одоо юу тавиад тэгээд монголчууд ингээ баярлалаа гоё байгаад байгаа юм байна. Наад мэдээж тийм байх. Энийг ингээд бүх одоо хүмүүстэй хийсний дараа ингэж яавал арай юу вэ гэж бас бодоод байгаа юм. Тий, одоо яг үнэн бодиттой одоо юу гэдгийг тэр шийдвэрлэгээ судалгаагаа хийснийхаа дараа иймэрхүү зүйл хийлвэл их зүгээр гэж байгаа юм байна тий. Тэгээд шинжилгээ энэ төр яаж хийгээд яаж вэ? Гэхдээ би бол мэдээж айгүй интернет ингээд яг тасалсаад мэдээж холоос тэгээд надад бас сонсоод айгүй бахархалтай гоё сонсож байгаа байхгүй. Тэгээд жоохон манайхан жоохон чэйжэд илтээд байгаа юм гэж хардаг. Манайхан ч нэг одоо нэг жоохон төрүүлэл одоо юу гэдгийг урьдчилсан одоо юу гэдгийг арга хэмжээ сайн авсан болоод гаднаас ер нь вирус орж ирэх нь их бага байгаа л ултай юм яриад байгаа шүү дээ. Тий. Тэгээд би бас хэлмээр байгаа хгүй. Тэгээ энэ үгийг ингээд за энэ үгэнд би одоо арай гоцхон тэгээд юм ярьж өгөө. За. Би бас таад зүгээр хэлээ тэгээ манай Монголын эрүүл мэндийн байгууллага бас энийг бас жоохон хараасаа гэж би бодоод бас ингэж бодсон. Одоо жишээлбэл би нөгөө одоо коронагийн одоо сувилагч гэж явж ш. Одоо коронагийн насанд ажиллаж байгаа. Энэ хүмүүстэй одоо жишээлбэл аюул гоо Германы цэнийг нь дуусч шүү. Тэгээ Германы нөгөө засгийн газраас ч юм уу те Германы аюул том одоо супермаркетууд, бензин колонкууд те бид нар одоо жишээлбэл ингээд би одоо коронад ажиллаж байгаа гэдэг бид нар тийм нэг одоо нэг юм юу гэх юм баггүй одоо нэг тийм нэрээ одоо жижигхэн тодорхойлт өгсөн энэ хүн энд ажиллаж байгаа гэдэг бичгээ авч очиод бид нар жишээлбэл одоо те нөгөө бензин колонкт одоо очих юм бол хямдралтай хэдэн хувийн хямдралтай бензинээ авчих юм. Одоо Германы том одоо супермаркетууд их одоо те эдика одоо хүнсний дэлгүүрүүдэд ингээ ороход 20% те сувилагч гэдэг хүмүүс ингээд 20% хямдрал өгч юм. Манай монголчууд бас ингээсэй гэж бодоод байгаа байхгүй. Тий. Манай монголчууд энэ тал дээр хэр яаж байгаа юм бол яг хуу би нэг 2-3 нэвтрүүлгээр нөгөө Австрид байсан нөгөө манай сувилагч өсгөө штэ. Бас яг өөртөө ч яг адилхан уянгаа гэд өсгөө орсон. Бас мэс заслын сувилагч хийдэг. Тэгээд одоо юу гэдгийг бас өөрөөс чи асуух гэдэг юм л да. Тухайн үед болохоор бас уянгаа бас тэгжсэн. Би бол одоо юу гэдгиймтэй энэ Италийн эмчнэрийг Хятад байгаа энэ эмчнэрийг ингээ харахаар бол нэр одоо яг адилхан мэрэгжлийн одоо хүний хувьд тэдрийг харахаар бас үнэхээр өрөвдмөр байна шүү дээ. Зарим нэг нь одоо юу гэдгийг гэртээ чараагүй байж гэн одоо юу гэдгийг өөрөө халдвар тээгээд гэртээ очих юм бол гэрийнх маань тусчиж магадгүй гэж бодоод эмнэлэг дээрээ хоноод тэгээ амрах үедээ эмнэлэг дээрээ ингээд амралтын өрөөнд орж хоноод тэгээ ажиллах үедээ ажиллаад ингээд ерөөсөө эмнэлгээсээ гарахгүй ингээд байж байгаа эмч сувилагч нар бол зөндөө байна гэж тэгжээлээ. Одоо өөрөө бас одоо эмнэлгийн байгууллагт ажилладаг хүний хувьд одоо бусад орны ингээд эмчнэр бол одоо яг тэр амар голомтон дээр ажиллаж байгаа эмч сувилагч эмнэлгийн байгууллагын одоо тэр асрагч үйлчлэгч одоо бүхэл хүмүүс байна шүү дээ. Одоо тэр лаборатори шинжилгээ авч байгаа тэр хүмүүс ингээ харахаар одоо бас сэтгэл өвднөж. Хүнд нөхцөлд ажиллаж байна л гэж харагдаж байгаа бах тий. Би анх мэдээж энэ яг пандемиэр үеэр ороод болохдаа би юу яасан ч бүшүүн ч унтаж чадахгүй айгаал тий ингээл нэг тийм сонирм аяг. Миний хувьд бол сэтгэлзэн хувьд бол би үнэхээр тэгээд манай энэ Германд болохоор цагаан бид нар болохоор чинь зүгээр юм толгооноос дээшээ л хамгаалтаар зүг хийх хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ Герман. Зөв. Энд чинь яг амьсгалаар л амжих юм чинь тий. Тэрнээс л тэр нөгөө цагаан магаан дээр битүү хувц өмсөх юм тийм юм байхгүй. Бид нар бол энэ амны хаалтан сайн хийх ёстой, нүдээ сайн хамгаалах ёстой. Яасан гэвэл коронавирус чинь нөгөө нэг нүдээр ингээд нүдний салт ингээд тий ингээд одоо юугаар дамжин. Тэгээ хамар ингээд одоо нүүрэнд байгаа энэ хідэн онгорхоо энэ одоо тэглээ нэг монголчууд 5 нүх гэж ярьдаг шүү дээ. Одоо энэгээр л халбар аваад байгаа. Тийм учраас бид нар тийм цагаан магаан үздэг. Гэтэ би тэр одоо энэ арьс марьсаар бол ихгүй юу? Айх гэдэг л да. Арьс марьсаар бол яаж амьсгалж юм бэ те? Энэ арьс марьсаар бол ахгүй юу те? Яг энэ арьсаар бол ахгүй гэхдээ юм байхгүй юу? Энэ коронавирусын энэ юу чинь ингээд нуран одоо тийм нэг юу. Нуран одоо өөр
Тэгвэл одоо нэг хоёр гэж байна. Агаараа гэж байна. Одоо тэгээд хоёр дахь нь болохоор яг нөгөө одоо энэ гар хөл одоо жишээлбэл ямар нэгэн ингээд ийм нэг орчинд ингээд одоо бид нар ингээд одоо би коронагийн одоо эмнэлэгт ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд би одоо ингээд аягтаа цайгаа ингээд тавьчаад энийг уугаас өмнө би заавал ингээд нөгөө тийм нэг ариутгах юмар ингэж артдаг байхгүй юу? Тэгжээж ингэж уудаг. Яасан гэхээр нөгөө энэ минут чи магадгүй миний одоо ширээн дээр сууж авахгүй ингээд найтай ингээд одоо ингээд коронавирус байна. Атны тэрийг ингээд барьлаа. Дараа нь би ингээд нүдээ утлаа. Мөнгө чууд амжих одоо тий. Одоо тийм магадтай учраас болж үзвэл нөгөө коронавирусын үед нөгөө гар хөлөө одоо гараа болж үзэл ам хамгаалдаг гэдэг ба шүү дээ тий. Одоо чи нөгөө гараасаа ариу утгах хэрэгтэй гэдэг ба шүү дээ тий. Тий. Гараасаа угаах. Тэгээ одоо энэ хүрэлцэж байгаа л эргэтнээ одоо сайн угаах нь байна шүү дээ тий. Тийм тэгээ гараасаа угаах нь. Тэгээ ер нь нүрээ сайн хамгаалж чад гайгүй юм байна тий. Ер нь бол нүрээ сайн хамгаалах. Би бол тэгээд анх гайсан л да энэ ажилтны онцлог надад бол ямар ч мэдээлэл өгөөгүй тэгээд эхлээл хүрээд ирээл гэсэн би нөгөө 2-7 хоног бараг амарсныхаа дараа би болсон байхгүй. Амраад авсан чи манай ингээд ажлын газар байх болсон тэгэл ингээд өөр халдварт тавьчихсан. Тэгээд миний бүр анхны орцсон бүр аюу инээдтэй. Би ингээд нөгөө эмнэлэг рүүгээ өглөө 6 цагт очиж байгаа байхгүй. Тэгээд орч чаддгүй ингээд намайг одоо миний боцоо би өөрөө нөгөө Хятад, Итали орныг харцантай ингээд битүү цагаан утсамсал ингээд битүү ингэсэн импорт одоо орно гэж би бодсон байгаа шүү дээ. Тийм. Тэгсэн чинь ингээд хүмүүс ингээд зүгээр энгийн ингээд хаас таньцтай байгаа. Манай нэг найз хүүхүүр ингээд өвдгөө өгтөл ингээд өмдөө ингээд шувалсан. Тэг хөлн гялдаа явж байгаа хгүй. Зөө. Тэгээд би гайхаад итлээ би хаалгаад авчаад яасан чи манай нэг таньдаг сэдв гарт ирээд тэгээд би хаалгад авчаад нэг хаалганы завсраар хөөе надад хувцастай авчих хүү гэдэг хэлсэн байхгүй. Ямар хувцас вэ? Гэхдээ би ч одоо нөгөө хамгаалалтын хувцас өмсөхгүй цагаан магаар өмсөхгүй. Гэхдээ чи шууд ороод. Энэ би гайхаад хүүшиж телевизээр цав цагаа мэдэж яагаараа би яагаараа энэ коронавигийн голомтонд би яагаараа энэ өргөөрөө юм ч юм байна. Хамгийн гол нөгөө манай дасдаг бид нар тэгж явж болно. Яг тэр нөгөө манай дасдаг ингээд өрөөндөө хүмүүстэй ингээд одоо яатсан одоо яатсан гэх юм хоригс одоо хамгаалцсан. Тэгээд туцаарлаа давхар хаалгатай. Туцаарлцсан тий. Хоёр давхар хаалгатай. Тэгээд тийм учраас нөгөө тэр юу ингэж бидэрт халдах магадлал хайцангуй багтаа гэж үзэж байгаа учраас бид нар хийж явдаг. Тэгээд мэдээж тэр өөрөө чи асуусан асуулт нөгөө нэг би хараад мэдээж тэр хүмүүсийг юм зузаан хувцастай юм явахыг хараад би аюу жоохон өрөвдөжсэн л та тэгээд хятад мэдхийн мэдээгээр ингээ харж байгаа юм байна. 24 цаг бараг кампус өмснүүлс бараг хийж ажиллаж юм байна. Германд болохоор ерөөсөө тэгэл хүзүүнээсээ дээшээ хэрэглэхдээ бид нар хамгаалаад гараас нүүр амдаа өгөх юм байна. Бид нар аюулгүй гэж үзчихээ. Тэгээд одоогийн байдлаар тэгээ манай одоо коронагийн цэцэгт ажиллаж байгаа манай багийнхнаас халдвар авсан үнэгч байхгүй. Тэгээд бид нар бас тэр кадрыг багталтай байгаа. Тэгээд манайхан ярьж байгаа одоо бид нар 2 сар танаа ажиллахад манайхнаас нэг ч юм халдвар авсан, нэг ч юм одоо ингэ ирэх болсон гээ. Тэрнгээрээ бид нар таагаад тэгээд ер нь бол Германд бол ойролцоогоор 6,000-7,000 эмнэлгийн ажил хийх халдвар авсан байгаа. Гэсэн ч гэсэн одоо манай тасгийн хувьд бол тийм тохиолдоггүй байгаа. Тэгээд бид нар айгу мундаг тим гэж өөрсдөө мундаг баг гэж үздэг байгаа. Харин тийм гоё л байгаа юм л та тий. Одоо тэгээд эртээр бас тэгсэн байхгүй яг тэр нөгөө Австрид байгаа онготой яахтай дэлхийд даяар одоо коронатой тэмцэж байгаа. За одоо өнөөдөр бас одоо коронатой тэмцэж байгаа Т.Хөвсгөлөө маань одоо Германд тэмцэж байна тий. За тэгээ Монголд одоо энэ тэмцэж байгаа Монгол эмч, сувилагч, асрагч за тэгэл эмнэлгийн байгууллагын бүхэл ажилтнууд арын албаныхан болон тэгэл тэр лаборатори шинжилгээ авдаг бүхэл энэ хүмүүстэй хоёлаа бас нэг алга дарчээ. Хөвсгөлөөдөө бас одоо энэ одоо коронатой тэмцэж байгаа болохоор хэрэг үүсэх ястан байж тэгвэл тийм баг. Тэгээ яг тэр Австраас орсон уянгахыг үзээрэй адилхан бас мэрэгжлийн хүн юм чинь тий. Бас мэдцэслэл сувилагч. Тий. Тэгээ одоо бүх хүмүүстээ их баярлж байгаа шүү. Одоо тэгэл дэлхийд даяараа бүгдээрээ тэмцэж байгаа юм чинь. Эмч сувилагч нартаа одоо ер нь одоо суперменийн нөмөрөг энтер авч өгдөг юм уу яадаг юм те? Тий.
тийш дээ. Манай эмчнэр бидрийг айгүй гой зоригжуулдаг шүү дээ. Манай баатрууд нэг орж ирнэ. 7 хоног 3 удаа 11 цагт бид нар нөгөө нэг товч бид мэдээлэл хийдэг байхгүй. Тийм шүү. Чи яаж ийм юм. Тэгээд манай дээр бүр эмч бидний удирддаг манай багийн эмч орж ирнэ. За манай баатрууд окей юу гэл те. Манай баатрууд болж гинөө тайж юу ихтэй юм гээл айгүй тийм гоё. Яа гоё юм те. Тийм юм эрэг энерги авсан яг хүч ороод явчихдаг байхгүй тийм хүн. Айгүй тийм тэмцмээр юм шиг болвол те. Тийм шүү дээ. Тийм. За. Хоёулагийн ерөнхийдөө нэвтрүүлгийн цаг чи бүр цаг гэсэн чи бүр цаг 30 минут болчихсон явж байгаа юм шүү дээ. За хоёулаа ганц нэг сэтгэлдлүүдээ бас явуулъя юм. Гоёатай хоёулаа ингээд сонирхолтой яриа өрнүүлж байгаа юм чинь тий. Одоо ингэсгээд хоёулаа сэтгэлдлүүдээ уншчаа. Тэгээ хоёулаа ярих юм байвал ярьчаад нэвтрүүлгээ өндөрлөнөө. За саки гэж байна. Монголдо байгаа хүмүүс гаднаас ирэх хүмүүсээ бүгдийг нь вирус гэж хараад маш муухайгаар хэлж дайрах юм уу? Төр хугацаагаар ирээд 90 хоног үр хүүхдээ санаж хагас дутуу нойр хоолтой өдрийг өнгөрөөж байна да гэж байна. Гэхдээ аргагүй шүү дээ. Энд чи 3 сар ингээд аль ч оронд байгаа улсууд маань ингээд түгжигдсэн байгаа шүү дээ. Тэгэхээр чи хэцүү байгаа шүү дээ, тийм ээ? Тэр хүмүүсийн сэтгэл санааг бас бодооч бид энэ хүмүүсийг одоо вирус гэж битээ хараач л гэж байна. Зөв шүү дээ. За, одмоо төмөн дэмбэрэл Хөвсгөлөөд амжилт хүсье гэсэн байна. Гой алга дашсан байна. Тэгээ ингээд гой сарна эможи явуулсан байна. Танаа найз уу? Тий. Амила гэж байна. Монголд дотроо тандалтын судалгаа шинжилгээ авч байгаа гэсэн мэдээлэл өгдөг штэ л гэж байна. Тэр бол одоо хэр үнний одоо хувьтай байх вэ? Монголдо тандалтын судалгаа шинжилгээ авч байгаа гэсэн мэдээлэл өгдөг штэ биднэрт л гэж байна. Тэр бол хэр үнэн худал байдаг бол? Би тэрийг сонсоогүй байна худаас. Зөв. За дараагийн хүн. Саки. Цаг хугацааны асуудал дөө. COVID-19 Монгол орныг тойрол явна гэж байхгүй үсттэй. Монгол шиг бүх хилээ хаачаад вирус оруулаагүй гэж өнгөрч байгаа улс орон байхгүй шүү дээ. Бусад улс орон бол яг л нүүр тулан ажиллаж байгаа тэглээгээд Монгол шиг өнгөрч сагсуурч байна уу? Үгүй л байгаа штэ л гэж юм. Нэрээ тийм шүү. За, амила. Юм хаацаад тэгээд байгаа. Юм хаагаагүй байж байгаа Монголдо алдаагүй гэвэл Монголд гадаад татсан 10,000 иргэн авсныхаа дараа наадмыгаа хийлгүүл зүг байхгүй. Монголчуудаа монголчуудынхаа эсрэг зөрчөөд хүний эсрэг зөрчөөд хэцүүцэн байгууллагатай гарын одоо эсрэг болчоод тийм зөрчөөд тэгээд ийм яриад байгаа дээдсүүдэд бол үнэхээр та нар буруу байна л гэж хэлмээр тийм. Тий. За, амила. Халдварын голомтод ажиллаж байгаа нь бахархалтай юм аа. Монголч гэсэн голомтод ажиллаж байгаа хүмүүстэй тэгж бодит хөнгөлөлт үзүүлээсээ санаа аваасаа гэж байна. Төрөний нөгөө Германыхан эмчийн байгууллагын гол тийм. Би наадах чи бүр энийг би хэлмээр санагдаад. Харин тэгээд зөвлөх хүмүүс маш их тийм гоё урамшууд өгч авах хэрэгтэй. Тийш дээ. Бид нар тэгсэн дэрийг одоо IKEA гэж байна шүү дээ. Одоо нэг Шведийн том компани тий. IKEA-гаар үйлчлүүлэхэд бид нар маш өндөр тийм одоо юуны тий айгүй том дэлгүүрүүд бидэрт ингээд үе таалгаа ингээд нээсэн. Бид нар айгүй онцгой үйлчлүүлж байгаа. Ямар гоё юм бэ. Та ачи бодвол тусгай үйлчлүүлэгчид болж байгаа юм шүү дээ. Тэгээ сувилагчдын өдөр болж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь ингээл Герман эдика тэгэл тий одоо Канштадт тэгэл одоо IKEA бидэрт ингээл бэлэг орж ирж байгаа байхгүй юу? Тэгээ хамгийн гоё нэг юм тэгээ нөгөө хүмүүстээ мухаа гэдэг гоё нөгөө өөр тасгал сувилагчдаар тэрийг аваагүй бид нар болохоор нөгөө цаг тахын бол бидэрт агуу гоё тий ингээл тэгээд агуу гоё ихэмт тийм тэр агуу гоё юм л шүү. Ямар гоё.
Тэгэхээр тийм учраас би бас бодож байна нөгөө манай Монгол сувилагч нарт бас эрхийн бичиг өгөөсөө ямар нэг байгууллага тий. Магадгүй нэг өдрийнх нь хүнсийн өнгөт гэж бодоод байгаа байхгүй. Тий. Яг зүгээр нөгөө одоо нөгөө Германы засгийн газраас болохоор бид нар болохоор 150 евроны одоо тийм өгж байгаа бас тий. Оо за. Манай баярлалаа. Оо за. Болж штэ тий. Ер нь германчууд бол ер нь германчуудаас ах юм бол ер нь их байна да. Ер нь одоо жишээлбэл бас нэг юм заавал мэдээлэл болгож хэлмээр санагдаад байгаа. За. Яадаг тэгэхээр тэгээ одоо харамсалтай нөгөө талаас яг энийг ярих болоод тэгэхээр манай Монголын аюулч ч юм уу тий манай Монголын одоо дээгүүр нөгөө гэр бүлээрээ суулцсан Монгол улсын мөнгийг одоо төсвийг хуваагаа эзэлсэн хүмүүс одоо энийг санах хэрэгтэй гэж бодож байна. За. Яасан гэхээр ингэж байгаа байхгүй Германд одоо ингэ тий одоо нөгөө Германы канцлер Ангела Меркель дэлхийн 2 дугаар дайнаас хойш Монгол улс биш Герман улсын эдийн засаг тий ийм уналтанд орж үзээгүй байсан. Тэгээд яг дэлхийн 2 дугаар дайнаас хойш анхны эдийн засгийн хямрал одоо ингэ үүсгэж дэлхийд байна тий. Тэгээд яг энэ үед ингээд хэдий ийм юм зарлаад ингээд эдийн засгийн ингээд хямрал руу орж байгаа ч гэсэн Герман улс ингээд компаниудаа ингээд тий одоо дээр бас хадгалсан одоо манай төсвийн мөнгө байх хэрэгтэй. Монгол байх хэрэгтэй нэг одоо хуваагаад алгадсан шүү дээ. Германд болохоор аюул гой тэрийг ингээд байлгаа. Жишээлбэл одоо нэг жишээ яриа л да. Нэг ресторан ажилладаг хүн байлаа гэж боддог. Ресторан одоо ажил онгохгүй шүү дээ. Тэгээ бичиж нөгөө нэг 20-30 ажилчтай ажилладаг тийм үү. Эцэг дээр ажилчтай одоо улсаас нь ажилчдын 65% байдаг. 65-аас 70% цалингийн өгчөж гэртэн зүгээр суулгаад ажил хийх. Тэгээд тэр компани болохоор ингээд нөгөө орлого байхгүй ингээд ажилгүй болоод ирэнгүүт Германы засгийн газраас одоо бизнес эрхлэгч эрхэлж байгаа хүмүүстэй 5,000 евро ингээд цэцгүүд бас гэдэг. Одоо тэр компаниг бүр суурилахгүй тулд те хүмүүсийг ямар нэг эрэг ч одоо иргэндээ хүрч ажиллаад байгаа. Тэр бол үгүй манай монголчууд бас их л ястаа л байна. Тий. Одоо нэг зарим нь одоо бүр дампуура дуустлаа шүү дээ. Одоо энэ хаагдсан байгаа газруудын улсууд чинь. Харин тийм. Тий, бизнесээ ингээл тэгэл хааж шүү дээ. Иргэдийнхаа төлөө авч байгаа юм даа би аюу манай Монгол тэгээсэй гэж боддог ч гэсэн өнгө айл гэж нөө опшн тий. Тэгээд ингэсэн байгаа нэг харамсалтай. Одоо манай монголчуудын тэгээд коронавигийн юу хийдий тоон бага байна. Тэгээд би баг байна гэж хэлсэн манайх ч 3 сар хийдэж шүү дээ тий. Энэ хэрвээ ингээд түрэнгийн вирус үнэхээр манай Монголд одоохондоо үеийн ингэж орж ирээгүй байгаа бол биш эцэг манай Монголд эд сангич болж байгаа. Тэнгүүтээ Франц центрт бол бас их гой шийдвэр гаргаж ийн гэдгсэн шүү дээ. Бас яг нэг улсаас нь бол төрийн байгууллагад ажилладаг улсуудад бол шууд өөрсдийн данс руу мөнгө хийгээд зүгээр хувийн байгууллагад ажилладаг улсууд бол улс руугаа бас одоо юу гэдгийг өөрийнхөө мэдээллийг ингээд нэг товч анкета явуулаад би ийм ажил хийдэг ингэдэг тэгдэг гэд бичээд одоо ингээд ажилгүй гэртээ сууж ийн гэх юм бол бас улсаас нь бас тэтгэмж өгж ийн тэгэл тэгж хэлээ л дээ. Японд бас тэгэл тэгж ийн гэсэн. Тэгэнгүүтээ Франц болохоор шийдвэр нь юу вэ гэхээр аль талдаа ашигтай иргэнээч бодсон байгууллагуудаа ч бас бодсон байлээ. Бизнес эрхлэгчтэй. За та хэд одоо ажлын байраа одоо юу гэдгиймдээ ажилтаа халахгүйгээр ажлын байраа хадгалж үлдэх үүднээс та хэд ажиллаа. За тэнгүүд ажиллахдаа одоо юу гэдгийм 7 хоногийн одоо юу гэдгийм бүтэн цагаар ажиллах байсан бол хагас цагаар одоо энэ хүмүүсээ ажилуулаа. Тэнгүүт яг цалин жоохон багасж байгаа. Тэгсэн ирнэ тэр хүмүүс ажилтайгаа байгаа. Тэр бизнес эрхлэгч ч гэсэн одоо ажил олгогчдод цалингээ нөгж байгаа. Төрхөө хугацаанд ч одоо юу гэдэг байр, хоол, унаа одоо тэр зүйлдээ ингээ хэрэглээрэй гэж хагас цагаар ажилуулж ингэж нөгөө хүмүүсээ ажлаас нь халахгүй өөрөө ч гэсэн нөгөө хүн бизнесийн орлоготой ингэж хоёр талын дэмжсэн шийдвэр бас гаргаж ийн гэж хэлээ. Тийм. Харин тийм. Яг Герман бас наадах гэж хийж байгаа байхгүй. Харин тийм. Ямар ч гэсэн тэр компанид ажиллаж байгаа хүмүүсийг ажилгүйдэлд оруулахгүй тул харин тийм гэсэн. Ингээд нөхцөлний 7 хоногийн удаа ажиллах юм уу тийм юм. За. Манай газраас одоо ямар арга хэмжээ авч байгаа одоо манай Монголын эдийн засгийн ямар байгаа юм тэгээ манай компаниуд, ресторанууд тэгээ хувийн бизнес байгаа хүмүүс одоо ямар байгаа талаар би мэдээлэл өгөхтэй. Одоо улсаас бол гэж хэлж байгаа юм.
бодоод байгаа ш. Тэгээд одоо яг ингээд бүр нэг хаацсан газрууд байна шүү дээ. Одоо бүр огт ажиллахгүй байгаа газрууд тэд нар жоох хэцүү байна. Одоо тэр чинь мэдээж тэр ажил хийж байгаа улсууд нь одоо ингээд ажилгүй гэртээ сууж байгаа 2-3 сар ингээд суучгаар чинь одоо юу гэдгийг нэг гэр бүл одоо яг 4-5 ам бүлтэй байл гэхэд одоо нэг хүн л ажил хийж штэ одоо юу гэдгийг те аав ээж хоёр нь хоёулаа ажил хийдэг байж болно. За тэгээ хүүхдүүд одоо цэцэрлэг сургуультай явахгүй тэнгуут нэг нь заавал харах хэрэг гарна. Тэгээ нэг нь ажилгүй ч гэдэг юм уу. Тэгээ нэг нь ажил хийгээд тэр ам бүлийг тижээх үү. Эсвэл одоо тэнд ажиллаж байгаа улсууд нь бүгдээр ажилгүй байж гэнэ үү. Тэд нар ч бас жоох хэцүү л байна. Тэгэл зарим нь одоо юм humаа одоо юу гэдгийг одоо энэ тэнд барьцаан тавиал тэгэл ингээл явж л байгаах. Гэхдээ яг зүгээр Монголд нөгөө ажил хийхгүй ч гэсэн бас амьдарч болдог нийгэм болохоор одоо юу гэдгийг хамаатан садан найз нөхөдгөл бас байж байгаа. Бие биенийг ингээл тусал дэмжээл бас ингээл явж л байгаа. Тэгэхээр яг тэр огт ажиллахгүй байгаа улсуудад айгүй хэцүү байгаа. Тэгээ ялангуяа бизнес эрхэлдэг улсууд бол ингээд бүгднийг хаачгаар чинь айгүй тамтай л байгаа л та. Тэр улсууд ч гэсэн. Одоо тэгээд одоо энэ хямралыг одоо тэгээд давж ингэж олон компани сүрүүлэхгүй тулд одоо тэгээд Монгол улсын засгийн газар бол жоохон дэмжлэг төлөв. Тий одоо тэр тал дээр л одоо тийм улсуудыгаа л яаж анхаарах вэ гэж байна л да. Энэ яг төрийн байгууллагуудын одоо юу гэдгийг сургууль цэцэрлэгийн багш нар ч гэдэг юм уу энэ улсуудад бол цалингийн нэтер бас өгж байгаа юм шиг үлээ. Ер нь бол. За одоо тэгээд одоо чинь ресторануудыг бол нэг хаахгүйгээр болж үзэл нөгөө нэг хүргэлтийн хоолоор үйлчлдэг юм энийг аюулсаа яаж тийм шиг бас хэрэгтэй юм шиг санагдаад байна. Тий, манайханд бол яг жижиг хэмжээний ресторан, пабууд энэ төр бол бүгд ажиллаж байгаа шүү дээ. Найт энтрийг хаацсан, одоо юу гэдэг үзэр үйлчлэгээний газруудыг хаацсан. Тэгээд өөрчдөө юу хаацсан байгаа вэ? За дэлгүүр хоршоо бол онгорхоо байж байна. Гэхдээ ерөнхий ороход бол тэгэл ийл хул хов хоосон. Хэдэн худалдагч нарын сууж байна. Ихэнх нь одоо юу гэдгийг бас хүн байхгүй, зарим лангуугаа одоо буулгаж जैन жигшээтэй ч гэдэм үү. Тиймэрхүү байдалтай л байгаад байна. За шүр Джессика good luck гэсэн байна. Болор туяа баяр хүргье. Улам их амжилт хүсье. Дэлхийн хүнээр бахархаж байна л гэж байна. Баярлалаа. Тэгээ гоё алга тассан байна. Зүрхэн нүдтэй эможи явуулсан байна. Хацар нулаас ийм эможи явуулсан байна. За гамбаа. Баярлалаа. Тэгээд чи яах гээд байгаа юу гэнэ вэ? Юу гэнэ? За нэг иймэрхүү зүйлүүдийг бол одоо бас юу яахгүй. Одоо энэ гамбаа гэдэг нөхөр бол одоо иймэрхүү зүйл бас бичиж болохгүй. Бид нар одоо бас олон нийтийн хэрэгслэр ингээ гарч байна. За тэгээ яг би өөрөө чи хаяглуу ингээд орж үзснээр энэ ямар ч одоо юу гэдэг юм те хэн мэддэхгүй ийм аккаунтаас ийм хүмүүс ордгийн ер нь бол тэгээ янз янзын үг бичин хүний нэр төрд одоо юу гэдэг юм те халтах гэж бас оролдоно. Яг бит хоёрыг бас жоохон муухайгаар битсэн л байна л да. Тэгэхээр иймийг одоо бас уншихгүй. Тэгээд ийм байгаа. Энэ хүнд жоохон балансын гол таарч байгаа. Тий. Тэгээ иймэрхүү улсуудад яг хандаж хэлэх юм бол би хэлээд байгаа шүү дээ. Битээ энэ манай ийм групп руу орж ирээд юм уу эсвэл энэ өөрөө ийм дургу бол ийм лайв май битээ үзээдээ гэж хэлмээр байна. Одоо яг өөр чин тохирсон бол тийм одоо тухай бол бид нар яриаггүй байна. Тэгээ ингэсэн байна л да. Тэгээд чи яах гээд байгаа юу вэ? Чи өөрөө яваад авчираач муу юм гээл тэгсэн л байна л та. Тэгж болохгүй л те. Яах вэ? Тий. Тэгээ ингэж байгаа. Одоо энийг цахимд гэмт хэрэгтэй. Одоо бид нар чинь зөндөө ингээ лайв хинтер хийгээл ингээ сурчлаа л та. Тэгээ одоо ингээ сошиал орчинд ер нь ямархуу байдалтай байдیں۔ Хууль дүрмэн ямархуу байдгийг гэдэг нь гарна. Яг би энийг ингээд скриншот хийгээд авчи. Тэгээ яг энэ хаягаар ингэж ороод одоо манай Монголын чинь цахим гэмт хэрэгтэй тэмцэх газар мадч цагдаагийнхан чиг сайн ажиллаж юм байл л шүү дээ. Тэгээ энэ хүн
ямар аккаунтаас, за тэгээд ямар утаснаас гэдэг юм уу, ямар суурин компьютероос ч гэдэг юм уу, эсвэл таблет байдаг юм уу, нэг бол одоо ноутбук ч гэдэг юм. Ямар төхөөрөмжнөөс хандсан бэ гэдэг нь гарч ирнэ. Хаяг нь гарч ирнэ. Тийм болохоор энэ хүн дээр арга хэмжээ авах бас болно. Яагаад гэвэл олон нийтийн мэдээллийн хэрэгслээр хүний нэр төрд халдаж болохгүй. Ингэх юм бол сүүлд гарч ирсэн гоё зөрчлийн тухай хууль гэдэг гоё хууль байгаа шүү дээ. Тэргээр одоо юу гэдгийг 2 сая төгрөг хүртэл төгрөгөөр уг хүнийг торгоно гэж. Тэгэхээр энэ яг мөнгөнд багтаж ядчихвал энийгээ бол бичиж болно. Наад мат гэж одоо би ч тэгээд анх удаа л ингээд танаа лайв хийгээд ярилцлаганд орсон. Тэгээд би бас хэцүү одоо жоохон догтлоостай ингээд ийм хүн ийм байсан. Тэгээд ингээд жижиг чатыг ийм негатив юмд бол би бэлтгэсэн байна. Надад бол ямар ч зүйл сонсоход бол тийм юу чи хэмзгэлж хүлээж авах. Би одоо бүр иймэрхүү юм тоохоо байсан шүү дээ. Сүлдээ чи ийм орж ирхэ байсан. За. Мэрсэр нэг ийм сонин улсууд орж ирд юм уу? Одоо нэг нохооны зурагны араас ч юм уу, эсвэл нэг чулууны зурагны араас ярина. Буцаа тэр аккаунтлаа орохоор өөрийнх нь мэдээлэл гэж юу ч байхгүй. За нэг Япон ханцтай хүн байна. За Баттогтохтой ажлын амжилт хүсье, Японоос мэдчилж байна гэж байна. За намайг таньдаг хүн юм шиг байна. Би энэ Япон ханзыг нь бас уншиж мэдэхгүй болохоор хинний мэдэхгүй байна. За намайг таньдаг хүн юм шиг байна. За баярлалаа. Чамд ч гэсэн амжилт хүсье. Мөнх тулга аз жаргал манад тусгаарлалтанд байгаа эмч нарын илүү цагийн мөнгийг өгөхгүй биеэр цалингүй амраана гэж байна да гэж. За алт юм байна. Тэгээ зайлвал ингээд нулимсан тусаад хөлсөн тусалсан юм уу ч явуулсан шүү. Нэгж байгаа нь ч одоо амарлаа гэж тэр хүн шүү дээ. Гүнчинд яагаад цалингийн өгж амраахгүй байгаа ийм ажлыг хийсэн үнийг? Цалин бол юм чи амарлаа гэж хоолоо авах мөнгөтэй дутаа юм хийхдээ мөнгөтэй амарлаа. Тийм шүү дээ. Энд чи болохгүй шүү дээ. Одоо илүү цагийн мөнгөө боддгоо маа гэхэд энэ ч тэ бодох л хэрэгтэй бас. Дээрэс нь эн чин амралтынх нь мөнгийг бас одоо цалинтай амралт бас өгөх хэрэгтэй шүү дээ. Энд чинь бас муухай шүү дээ. Ажиллуулчаад. За Балдан генерал үнэн мөний дуу хоолой болж байгаа сэдв телевизийн хамт олон болон хөтлөгч Аравдангийн мундаг жүжигчин Баттогтохтой сайн жүжигчин улам амжилтын дээдийг хүсье өрөө. За баярлалаа. Одоо тэгэл өөрийнхөө чадах чинээгээр л зайлвал энд бас ингээд суугаад одоо миний чадхал хэрэг бас энэ байна. Тэгээ одоо бүр болохгүй бол зарим нэг асуулт одоо юу гэдгийг сурвалжлага энэ төр очиж улсын онцгой комиссоос энэ төр асууя л гэж бодоод л бид нар бас төлөвлөөд л байгаа бас тий. Манайхан ч гэсэн бас тэгж урайлаад л байгаа. Мөнх тулга аз жаргал тэгсэн мөртлөө хил ам хийвэл ажлаас хална гэд сүрдүүлнэ. Фэйсбүүкээр худлаа шоу хийгээд байна да гэж байна. За аргагүй. Тэгдэгэн шүү. За Балдан генерал мондог бүсгүй байна да гэж байна. Бүгдэд нь амжилт хүсье. Хүний газар бие сайн бодорой гэж байна. Гэхдээ муухай штэ. Тэгэл одоо юу гэдгийг ажлаас хална мална гээл тэгэнгүүтээ тэгэл ингээд харч муухай штэ. За мөнгөлөө газ жаргал дахиад өччихээн. Тэгээд 21 хоног тусгаарлагдана бас гэртээ 14 хоног гээд цалин гээд 200 авна гинэ. Ингэж болохгүй л баймаар байна да. Тийм, бодит байдлаас шал ондоо байна шүү л гэж байна. Аргагүй. Үнэнгээ хэлэх юм бол ажлаас бас хална гинэ. Яац ядаргаач юм би тий. Манайх тийм нэг дарамт байгаад байдаг бас байгаа л байгаа юм тий. Харин тийм ээ. Манайхан одоо нэг дээр үсээ нэг Оросын улбаа байгаа л та. Одоо дээрээс нэгэ дарамтлагдаг, диктатурладаг тиймэрхүү айлч албан газар байдаг бах л та. Тэгээ одоо хэцүү юм да. Одоо тэгээ салбарынхын сайд мэдгийг энийг харж байгаа байлгүй дээ. Одоо тэгээд эмнэлгийнхаа энэ ажилтнуудад яг энэ өвчнөд тэмцэж байгаа бүх хүмүүстээ одоо илүү цагийнх нь мөнгөнд бодооч амраах юм бол цалинтай амраагаач л гэж одоо бид нар бас дуу хоолойгоо хөргөх байна да. За нөгөө Япон ханцтай жүжигчин Баттогтохын тоглосон кино
болгоныг үздэг шүү. Лайв хийхээр нь бас үздэг боллоо гэн. Баярлалаа одоо. Бид бүхэн чинь л одоо тэгэл үзэгчдийн одоо ингээл дэмэнд дээрээс нь одоо алга ташлтанд л одоо ингээд ийм урмын үгэнд л баясаад л ажиллаа хийгээд л байж идэх хүмүүс шүү дээ. Одоохондоо бид нар бас ганц нэг кино хийж байгаа. Тэгээд бас биднийг олноор нь бас цуглуулж болохгүй байна. Одоо юу гэдгийг зургийн багийнхан гэдэг чинь дор хаяж 20-30 хүн байдаг. Дээрээс нь тоглогч жүжигчдийн интерээ нэмэх юм бол 40-50 хүн болчихно. Тэгэхээр 8 хүнээс илүү хүмүүс цуглуулж болохгүй гэж биднийг бас цаанаас нь нөгөө хууль хяналтын байгууллагуудаас нь бас 2-3 удаа бас баригдсан бас тий баригдсан бас бид нар чинь тэгээд торгуулах уу яах уу дээрээ туулаа тэгээд одоо бас төр зур бас зарим нэг нь зогсоогоод л байж байгаа тий. Аргагүй та нар чинь нөгөө яг кино хийх болохоор чи яг л нөгөө цугл бөөгнөрж ижил юм. Харин тий одоо ямар нэг нэгээр нь авалтай биш одоо яалтай л хэлээ тий. Тий. Тэгээ бид нар чи бас ингээл камера тавиад яриас үзэхэд аягүй гол баталгатай байна бас хэлмээр юм. Миний тий одоо тэгэл болж игэл одоо олон орны хүмүүстэй одоо тэгэл монголчуудынхаа одоо мэдээллийг яг газар дээрээс нь ингээл монголчууд нь л хүрэх зорилготой л ингээл бөөндөө ингээл сууж ин да тэнд байгаа улсууд ингээл би энд ингээл сайхан суугаад л байгаа. За манай мөнхтүүлэг аз жаргалд айгүй хэцүү байх шиг байна. Үнэнд хэлсэн хүмүүстэй бүгд дургүй байна л гэж. Тэд ажлаас халагдвал үр хүүхдээ яаж тижээж амьдрах вүлээ дээ л гэж. За аука насангоо мундаг байна. Хүн бүр өөрийнхөө хэмжээнд улс орныхоо төлөө дуу хоолойгоо хүргэж байвал болно шүү. Баярлалаа гэж байна. За ингээл та бүхний ингээл дуу хоолойг л одоо ерөөсө сонсох хэрэгтэй байхгүй? Гадаад байгаа монголчуудынхаа. Тэгээд ингээд эх орондоо байгаа хүмүүс ингээд манайхан ихэнх нь нөгөө яг улстай байгаа болохоор яг улсын төлөө бас ингээд баг санаа зовд юм билээ. Яг ингээд хилийн гадна гарчгаараа илүү их санаа зовж байгааз. Тий яг тэгэхээр гадаад байгаа монголчууд ингээд өөр газараас ингээд харахад шал ондоо ингээд харагдаад идэв. Тий шүү дээ. Мэдээж Монгол дэсэн бол мэдээж миний мэдэр арай өөр харагдах байна. Тий арай ондоо харагдана. Тэгэхээр хилийн гадна гарчгаар өөр их ондоо харагдчихсан. Заримдаа бүр бүхэндэж мөндөө бүр сонирн болд нь шүү дээ. Бас Монгол тэгин. Зөвхөн гэдэг юм шүү дээ. Сонирн ингээд бүр ингээд заримдаа ч бүр өөрөө мэдэргүй айгүй тийм хурцсан хүндээ хүлээгээд аав шүү дээ. Зарим нэгэн шийдвэр мэдэрдэг. Одоо онцгой конс тэгээд эрүүл мэндийн яамны мэдээг бол зөв зоолттой хараастай шүү. Тий байнга. Тасцуулаад зарим нэг юм дээр яач вэ гэл тий. За мөнхтүүлэг аз жаргал маань мундаг бүсгүй байна гэд 3 зүрх явуулсан байх шүү. 3 гоё зүрх явуулсан байна. За Япон ханцтай бүсгүй маань энэ бүр аюу гоё юу уран гэсэн шүү дээ бүр би аюу их би бүр ингээ өдөр болгоо аюу гоё мессеж авдаг шүү дээ. Ингээд гоё зүйл явуулсан зүйл явуулсан. Сайхан амарчдаа хооцоотой дээрээ гэж би бодож байна. Тий. Нөгөө Монгол хүмүүс юм зариг оруулаад бол би пандеми руу авахгүй байсан. Би цаг руу орж чадахгүй байсан бодож. Аваа аюу гоё. Тий шүү дээ. Тий. Энэ Япон ханцтай бүсгүй маань бас дахиад энэ мундаг бүсгүйд амжилт хүсье гэд эможи явуулсан бай. Сайхан смайл явуулсан бай. За санцоо хийж байгаа. Тий, санцоо бүсгүй маань байнга орж ирдэг. За бас амжилт хүсье гэсэн бай. Зүрх ингээд баахан зүрхтэй эможи явуулсан байна. Баярлалаа. За мөнхтүүлэг аз жаргал Монголд эрүүл мэндийн яам өвдсөн хувь хүний нэрийг хэлсэн талаар та юу гэж бодож байна вэ? Ангаахын эрүүл мэндийн салбарт хориотой өвчтний түүх нэрийг олонд зарлах болохгүй үстэй л гэж байна. Энийний тухай юу гэж бодож байна л гэж байна. Наад чи маш том хөөлж өгсөн асуудал. Бид нар эрүүл мэндийн манан зогсож байгаа хүмүүс бүр өвчтнийхаа нэрийг хүртэл нууцлах хэрэгтэй тий. Тэгээд энэ хүний нэрийг хэлнэ гэдэг чинь наад би чигээр одоо хувийн нууц наалдаж чиж байгаа.
Тий. Хэрвээ наад өвчтөн чи өөрөө хэрвээ хүсэх юм болвол тэгээ баг нөхөртөөч баг хэлж болохгүй гэж бид нар дэмжнэ. Одоо тийм юм байдаг гэхгүй. За. Тийм учраас тэгээ ер нь өвчтний нэрийг хэлж болохгүй. Энэ харин эрүүл мэндийн яам хэлсэн гэж шүү. Ер нь наад бид нар хэрвээ би наадханд одоо би жишээлбэл одоо тэгээ цаг тавчны одоо тасагт ажиллаж байна. Тэндээсээ би ингээд санамсаргүй тамтай ярьж байгаа миний нэр одоо тэр ноён тэр гээл хэлэх юм бол би тэгээд одоо энэ биш л дээ. Гэхдээ би тодорхой хэмжээгээр би ажлаасаа халагдах хүртэл юу аав шүү дээ. Хариуцлага тооцогдсон шүү дээ, тий? Наа чи хариуцлага тооцох асуудал. Би бол тэр хүний нэрийг хэлсэн хүнийг хариуцлага тооцоосоо л хийж бодож байна. За. Бүртээ мундаг шүү, хөвсгөлөө ихчээ гэж байна. Зүрхтэй эможи энэ төр баах явуулсан бай шүү. Таньдаг хүүхдээ болтой. Баярлалаа. Манай баадми. Тий, саран туяа төмөр тогоо хизээний сэргэлэн сав мундаг охиндоо гэж байна. Баярлалаа. Тэгээ үнссэн юм зүрхтэй эможи 3-ыг явуулсан байна. Ганаа чадраа бол зарим нэг хүмүүс муухай юм аа. Илэг нэгтээ ад үзэл 3 сая хүн шүүдээ чаавас жаргал хөөж яваагүй л байх гэж байна. Тийм штэ. Тий. Тэр чи ямар түрүүний хоёулагийн хэлдгэр тусаа гэж тусаагүй. За зарим нь одоо тусаачгүй эв ирүүл хүмүүс л Монголд ирэх гээд байгаа шүү дээ уулна тий. Харин тий. Тий. Би бүр гайхаад байна. Ерөөсөө ингээд гадаад одоо юу штэ нөгөө одоо Европ ч юм уу Америк ч юм уу нөгөө амт царайтай хүмүүсийг чи ингээд яг гадуурхаад ирсэн ингээд тэгээд ирсэн л та тэгээд. Газар надад тохиолдог нөгөө Оросууд тэгээд Орос гээд сая нэг залуу намайг хэлсэн. Үлээ штэ. Ерөөсөө нөгөө намайг болохоор Монголыг чадахгүй намайг. За. Чи Украин гэж асуух. За. Ерөөсөө тохиолдог. Тий. За. Тэгээд энэ чиг одоо ингээд монголчууд ч юм уу тий ингээд одоо гадаад хүн бидрийг ингээд одоо хятад гэж үзээд байна гэж хэлж байгаа. Одоо монголчуудын хандлага бол гадаад одоо 10,000 иргэний манад ерөөсөө нэг корона л гэж байна. Тэгээ наа чи угаасаа тийж болохгүй шүү дээ. Ер нь бол одоо ер нь бол энэ 10,000 иргэнэ бол одоо энэ одоо 8 сард ч юм уу тэр одоо 2 дугаар давтгаа эцэн гэж яриад байгаа шүү дээ. Тэгээ тэрнээс өмнө амжилт авахгүй бол энэ хүмүүс чи ойрын 6 сардаа дахиж явах боломжгүй байхгүй. Тийм шүү дээ. Тэгэхээр бол улсын онцлог комиссод ер нь Германд одоо 8 сараас 2 дугаар тий одоо тийм аюултай давтгаа гарна тий коронавирусын. Тэгээд энэ коронавирус ингээ яах юм бол энэ бол одоо энэ коронавигаас маш хүчтэй бүр өвлийн аюулын бараг 2 дахин их тийм хүчтэй вирус гарч ирнэ гэж үзэж байгаа юм. Тэрийг одоо гарахаас өмнө монголчуудыг яагаад авах вэ тий энийг бол улсын онцлог комиссод гэж хэлмээр юм. Эрүүл мэндийн яамч гэсэн энэ дээр аюул том бас одоо тий пуш хийж өгөх таахгүй. Тийм шүү дээ. Гэхдээ хол нь хараа. Эрүүл мэндийн яам хийж таахгүй. Та нар онцгой комиссод та нар энэ 10,000 маань оруулаад тий. Бид нар эдрийг ингээд тий онгоцны бодол дээр зогсоод бүхэнд нь арчталтыг аваад тий. Тэгээд шууд тэгээд тэгээд одоо тэр яригдаад байгаа. Би бас улсын танаа нэвтрүүлгийг үзчихсэн. Тэгээ манай Монгол шиг их том газартай тий. Тэгээд ийм сайхан тэр гэр бариад аваад гаргалаа. Үнэхээр одоо тий би бол тэрийг одоо тэр кемпүүдийн тий амжилтын газруудыг ашиглаж гэж байна. Тийм шүү дээ. Одоо яг энэ сувиллын зориултай, аршаан сувиллын зориултай газруу зөндөө байгаа. Тэр бол яг эмнэлэг шиг л байгаа шүү дээ. За яг амралтууд нь яг буудал шиг байж болно. Тэр аршаан сувиллууд бол яг эмнэлэг шиг л байгаа. Тэгэхээр тэрэндээ хүлээж авал та. Хот дотроо буудал дотор хүлээж аваал байгаа шүү дээ. Тий? Тэгээ бас ийм бодолтой байгаа хгүй. Үнэхээр одоо нэг хүнд өвчтэй хүмүүсээ бол мэдээж хотынхоо эмнэлгүүдээр авах хэрэгтэй. Одоо тэгээ залуу тэгээ зүгээр л коронавигийн одоо эерэг гарсан тэр хүмүүсийг одоо яаж игээд тэр нэг авах вэ? Миний нөгөө комент уншиж ирсэн утас маань унтарчлаа. Тэгэл утсыг гашрааж байгаа юм шүү наач. Аагүй яг зэнийг жоох муутай байсан юм аа. Тэгээд сая нэг хүний сэтгэл юу гэсэн. За сэтгэл яаж харах вэ? Энийг 4-5 хүний сэтгэл байна. Ингээ харж байгаа. За ингээ хараадах. За эндээс ингээд ороод. Тэгээд одоо ер нь одоо би бүр миний бодоод байгаа юм одоо энэ гадаад байгаа миний асуудал гарсан, эрүүл мэндийн асуудал гарсан тийм энэ хүмүүсийг одоо эртний шиг одоо гэж аваад тийм би бүр орох. Яг тийм яаж эндээс одоо онцгой байдлаас мэдчихээд бодвол тийм
одоо шалгуураа арай жоохон хөгжлөөд тий одоо миний бодлоор харахад энэ жоо одоо Германд 288 хүн биш тий нэг чинь нэг онцлог аваа явчихаар л харагдаад байна шүү. Тий. Тэгээд нөгөө нэг эднэр чинь одоо миний бодлоор ингээд тий сая ингээд Франкфуртын онгоцноос одоо ер нь цөөхөн хүн Германаас ирсэн байгаа байхгүй нэг орчод хүнд явсан байна. А тэгээд өөр орнуудаас ингээд татаад гарсан байна. Ийм юмудаар ингээд далимдуулаад жоохон ингээд тий танил тал янз бүрийн юм аваад байж болохгүй бидний ч бодож байна. Тэгээд бас нэг манай нэг танд манай нэг найз дүү гэдэг гэхгүй юу. Тэсний одоо ээж нь тий одоо үнэхээр тэр нэр чинь хэлэхгүй хэлээ. Танаа одоо ээж нь одоо Австралиас одоо Австралиас Герман руу ирэх Франкфурт руу нисэх гэхгүй юу. Тэгээд би бас бодож байсан байна тий манай найз ээж нь манай ээжээс дүү мөртлөө одоо яагаад явчих та би тэгээд сүлдээ тэр дүү рүүгээ заалаа мессеж хийж асуусан. Тэгээд түүээс манай ээж одоо ингэж явж чаддгүй танаа ээж одоо яагаад явчихваа гэдгсэн чинь манай дээр хэлж байгаа юм. Харин нэг хүн явхаа болоод тэгээд биш хоёр хүн явхаа болоод гэсэн чинь манай ээж харин оронд нь явсан гэж байгаа байхгүй юу. Тэгээд тийм орондоо явдаг зохицуултыг яаж хийгээд юм те. Одоо усны буудлын дээр ингээ очтол одоо нэг 30 суудал гинт те явхаа болоод инээдрээ гэх юм бол одоо хүлээлгэнд байгаа хэдэн хүмүүс усны буудлын дээр байжээ. Ямар нэг өөрчлөлт орол та өөрчлөлт өндөр гэх хэмжээний юм яагаад хийхгүй юм бэ? Одоо яг бас зарим нэг онцлог бас мэдээж 10 10 сууд нөхцөл явж байгаа гэж мэдчихсэн юм. Тэгээд энэ минийхээ одоо холио солиогоо тэгээд нэг хүн явах ёстой байжснаа гинт болсон асуудлыг яаж хийх вэ? Нэг нарийн судалгаа хийхдээ би бас бодоод авахгүй тэгээд одоо Германаас дараагийн онгоц нисхийн болоод би бол энэ одоо Германд монголчууд өдрөө дөрөвний хүмүүс энэ хүмүүсийг тэгээд яг хүмүүс авч гин үү эсвэл энэ дотор өөр тий одоо шахааны хүмүүс явж гин үү одоо хахуулны хүмүүс явж гин үү одоо ингээд авилгал өгсөн хүмүүс яваад байна тий тэрийг бодлоо тийм баг би өөрөө захтай байдаг бол би Франкфуртын онгоцыг бодлоо очиж зогсчмаар сэтгэл төрж байгаа байхгүй надад бүр Аха. Өөр заавал энэ нөгөө би энэ юугаараа харсан чи арай болдгоо. Энэ одоо дууг нь хаачаар байхгүй болчих гээд байдаг. За ингэнэ. Сэтгэлийн одоо юу яагаах бид шүүмжлэлийг хүлээж аваад сурчих бол алдаагаа засвал эрсдлээс хамгаалах хэрэгтэй гэдгийг хүмүүс ойлгохгүй байгаа гэж байна. Баярлалаа та хоёртоо гэд баахан лайк дарсан байна. Баярлалаа гэсэн байна. Ер нь ажилдаа чин сэтгэлээсээ хандаж үнэнч шударга байхад зам нь зөв явна даа л гэж байна. Эмээ шудраг байгаа шүү. Тэгээд хичээж байгаа шүү. Боловтуя. Баттогтох ах тантай холбогдмоор байна. Бид нэг гэр бүл дэлхийгээр тархсан монголчуудаа туслая. Хандвийн аяныг 3 сарын 23-наас зохион байгуулж эхэлсэн юм аа. Дэлгэрэнгүй мэдээлэл байгаа л гэж байна. Мөнх тулга аз жаргал мундаг мэдлэгтэй бүсгүй байна. Оросоос ирсэн алтан хундаг эмчийг яамны эрүүл мэндийн 11-ний мэдээгээр амсалмаагаа нэрийг нь хэлснээр эмчийг маань фэйсбүүкээр дарамтлж сүрдүүлж байгаа нь үнэхээр харамсалтай. Тэр эмч маань сүүлдээ фэйсбүүкээр тээвэрлэлтэнд алдаа байна. Засаараа дараа эрсдэл үүсэн шүү гэж анхааруулсан шүү дээ. Эмч эмнэлгийн хүн үнэнгээ хэлэх үүрэгтэй худал хэлж бүсгүйд эрсдэлд унгах ёсгүй л гэж.
Тэгээд тэр өөрөө одоо яасан байгаа хүмүүс маань өөрөө За эмч мөнх шүү дээ. тулга Тэгээд ККК эмчийн нэр маань алтан хундах шүү. Тий. Энийг нь гээч ч гэнэ. За. За, хоёлаа одоо ер нь нэвтрүүлгээ өндөрлүүлье. За. Барьсан юм юу байгаа лээ. Өөр би одоо хангалттай юм хэлж чадсан байгаа даа гэж бодоод бас ягаар юм. Байна уу? Байна. За. Тэгээ танаас ямар асууж ч юм уу тийм юм байна уу? Одоо монголчууд маань хичээсэй гэсэн нэг юм байна уу чамд одоо жишээ. Одоо Гэхдээ яг хөө би бол одоо юу л ингэж байгаа гол нь энэ хүмүүс чинь явах гээд байгаа улсууд чинь бол зайлшгүй явах гээд байгаа улсууд байхгүй. Энийг л онцолж хэлмээр байгаа. Бусдууд нь бол одоо юу гэдгийг та нар ч гэдэг юм уу зарим нэгэн улсууд нь бол гээ бид нар Монгол явах гайгүй. Эндээ ингээ зүгээр ажиллаад амьдраад байж яа. Тэгээд хөл хорой тавигдахаар л ааж ууж болохоор л Монгол руугаа ирэх гээд байгаа шүү дээ. Зайлшгүй ирэх гээд байгаа улсууд чи яагаад зайлшгүй ирэх гээд байна гэхээр арга эртний асуудал гарсан. Хүүхдийг харах хөнгүүч гэдэг юм уу? Аль эсвэл ажил төрлөн цалгардаад байгаа. За юу гэдгийг ажилдаа явахгүй бол ажлаасаа халагдах гэж байгаа ч гэдэг юм уу? Олон янзын шалтгаан байгаа. Эсвэл одоо өвчтөе аав дээр очих гэж байгаа одоо ч хүн байж гэн. За очиод нөгөө хүүхдүүдийг харах хөнгүү болцсон. Эндээс заавал Монголд очиж хүүхдүүдийгээ хармаар байна. Тэгээ дээрэс нь хамгийн гол бэрхшээлтэй зүйл нь болохоор төр хугацаагаар явцсан байгаа хүмүүс байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхэлэр одоо 7 хоногийн хугацаагаар юм уу сарын хугацаагаар ингээд томилтоор ингээд албан томилтоор ажиллаар ингээд явцсан улсуудад айгүй хэцүү байгаа. Тодорхой хэмжээний бага хэмжээний мөнгө аваад очсон. Мөнгө нь дуусаад за тэгээд сарын хугацаанд Монголоос мөнгө ингээд шилжүүлүүлээд амьдраад болоод идэг. Тэгээ сүүлдээ ингээд 2 сар боллоо, мөнгө нь дууслаа. Монголд цуглуулж байгаа мөнгө гадаадын тэр өндөр өртөгтэй оронд ингээд очихоор юу ч биш болно. Тэгэхээр одоо ингээд одоо баг байр сав одоо машин тэргээ барьцаан тавихын холгүй юм болж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс мөнгө нь дуусаад зарим нь гудамжинд гарч ийн. Танил талтай хүмүүс нь танил талындаа очиж ийн. Хамаатан садантай улсууд нь тэндээ очиж ийн. Найз нөхдөйндээ очиж ийн. Бүр таних ч хөнгүү хэлийн ч мэдэхгүй хүмүүс зөндөө байна. Гудамжинд гарсан хүмүүс зөндөө байна. Идэгч хоолгүй, хоногч газаргүй болсон улсууд байна. Энэ улсуудыгаа аваач. Одоо бүр мөнгөгүй болоод эдгэр чинь бүр тартагтаа тулж гүйцэж штэ. Одоо баг 3 сар гарan болж байна. Тэгэхээр л энэ гадаадд байгаа хүсэлтээ өгсөн байгаа 10,000 монголчуудыгаа зайлшгүй л авахгүй бол болохгүй. Тэр чинь хүний нутагт одоо баг гуйлах чинь боллоо. Зарим нь эндээ одоо хатуугаар хэлвэл одоо баг амь насаа ч алдахад эрсэлтэй байна штэ. Тэгэхээр энэ хүмүүсийг зайлшгүй аваасаа л гэж би бол бодоод байна. Манай Америкт байгаа нөгөө амраа зураач. Тий, зураач амраа тий. Манай найз ч одоо бүр гэж байна. Харин тийм гэсэн. Тий. Бас манай нэг дүү бас түрүү дүү энэ манай баг одоо миний хамаагүй дүү энэ бас одонгост ингээд бас карантин байна. Тэгээд хүмүүс ингээд нэхтүүдээсээ байгаа хүмүүсийг аягүй өрдөд байгаа юм. Тий. Тэгээ одоо хурцхан шиг хүмүүсээ аваасай. Тэгээд битэрийн энэ ярьснаас магадгүй миний одоо энэ юмнуудыг за. Одоо тэгээд хүрээсэй гэж хэлсэн. Айгүй. За, одоо тэгээд юу яа? Би бол хэлэх үгээ ямар ч байсан хэллээ. Хоёлаа нэвтрүүлгээ өндөрлүүлье. Цаг гэсэн чи одоо бүр хоёлаа баг цаг 10 минут болчихсон явж. 2 цаг 10 минут болж штэ. Тий. Тий. Ингээл яриа суугаарч ихтэй цаг ихтэй хурдан өнгөрдөг байхгүй тий. Тэгээ өнөөдрийн одоо бит хоёрын лайвыг үзсэн хүмүүст их баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд нэвтрүүлгээ өндөрлөөд одоо манай Хөвсгөлөө маань одоо сэтгэлийнхэн углуурганыхаа үгийг хэлнэ гэж байна шүү дээ. За. Сэтгэлийнхэн углуурганыхаа үгийг. За. Тэгээд намайг дэмждэг аягүй сайхан зөндөө сайхан монгол хүмүүс маань байдаг болсон байж таа. Тэгээд
Бидэртээ бас их баярлалаа. Тэгээд бас намайг дэмждэг миний найзууд, хамаатан залуу гээр хүмүүстээс бүгд баярлалаа. Тэгээд хол байгаа дим тэгээ аль болохоор тэгээд өөрийнхөө тэг эрүүл мэндийн төлөө гэр бүлийнхаа төлөө хайдынхаа төлөө ямар ч байсан тэгээд хамгаалалтаа сайн хийн. Тэгээд хүний ард тэгээ удахгүй сайхан давчаад Монгол улсдаа тэгээ сайхан үлдэн хаа гэж найдаж байна. Тэгээд манай Монгол хэрлэг хүмүүс шүү. Гэсэн ч корона маш төрөнгийн шүү. Тийм учраас үргэлж хүн болгон маска зүгээд, зайгаа сайн аваад, тэ болж үзвэл олон нийтийн газар, болж үзвэл битүү орчинд, тэ болж үзвэл битүү уулз. Одоо дулаан орчимж хүмүүс найз нөхдөд уулзвал гой гадаа цэцэрлэг тий одоо байгаль уулз тий. Тэр бол ингээд дагаарт бол хатуурын тоо маш бага. Тийм учраас баар савар болохоор тий орой монголчуудаа гэж хэлмээр байна. За битүү орчинд бол байгаад хэрэггүй юм байна тий. Бүгд эрүүл мэндийнхаа төлөө, өөрийнхөө төлөө тэгээд хайртай хүмүүсийнхаа төлөө тэгээд бүгдээрээ хамгаалтаа сайн хийрэй гэж байна да. Тэгээд өдрийг сайхан өнгөрүүлээрэй бүгдээрээ. За. Тэгээд бас танаа хамт олонд маш их баярлалаа. Энэ сайхан боломж олгож намайг өрсөнд тэгээд энэ сайхан ярих боломж бас зарим нэг юм хэлхийг хүссэн. Ингээд одоо тий ийм байна гэж бас тий одоо хэлмээр байсан юм маань бас. За. Маш том одоо юу гэдгийг одоо тий одоо Аз завшаан байла Баттогтох. За. За одоо ингээ хэдүүлээ ингээ сайхан фэйсбүүкээрээ сайхан найзууд болно шүү дээ. Тийм. Окей. Баярлалаа тэгээд. За. За ингээд амжилт хүсье. Танаа хамт олонд ч гэсэн амжилт хүсье. За баярлалаа. За Хөвсгөлөөдөө бидэнд дэлгэрэнгүй сайхан мэдээлэл өгсөнд их баярлалаа. Тэгээд сайн суугаарай гэж хэлмээр байна. За ингээд өнөөдрийн дугаар Герман улсын Берлин хотод одоо эмнэлэгт одоо месаслын сувилагч хийж байгаа. Тэгээ одоо бол яг жинхэнэ газар дээр нь коронавитой тэмцэж байгаа Хөвсгөлөөтэйгээ холбогдож бүгдээрээ ярилцлаа. Тэгээд өнөөдрийн дугаар үүгээр өндөрлж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай. За тэгээд дэлхийгээр байгаа бүх монголчуудаа урилга тараахад та дэлхийн альж оронд альж хотод байж болно. Бидэртэй холбогдоод одоо үзэл бодлоо илэрхийлж болно. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Сэдэв түгээж онцлог сэдэв.